тавны заун ай хийлил тууги хаан хүчиг нэмхэд энэ бэлэн байна гинж лоо гэнг таны барахгүй хинч нас барсан хаанаар хитвчэн дүүр намайг хэлж болон дүү багийн хой дүүр намайг дуулаха болоход монгол рэп сүүр фэнди флабин толооны суур мөнгө олох тусан болон мэгсэн гинж минь гинж хэсэг тусан болон хүндрэн бинж охин менешн би шилээ сан гэрч хуучин хоёр муу раймны цээж бусдаас нь илүү тэр араасаа дууртай цэвэрлэн намаараа намаага дуусгах мөнгө төл зөвхөн өрн би цааг I'm so icy үрүүлж би даарна бүгд мини бор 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 pull up on your blast skr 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 bad bitch since you and bang bang хайч пиз та кодын bang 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 мөнгө олли толли өдөр бүр боол өчгдөр күчи өнөөдөр боол hope you don't fuck with the airplane мэдээч ам пизда мэн фэнди флаша гэнг I'm hustling in the streets so нэг минь датрал төлдөггүй би үргэлж ярих хаал он сэт өн хийцэж үрдөггүй таваар ухарам яг байвал өөрөө чирэггүй All money, no money, I'll give me your to go I'm hustling in the streets, so nigg me da tol tul tul monster Be yurgil chair, khal un si du khi zi chul tul tul Tawar un horu man ba vi lor yu chir All money, no money, I'll give me your to go Hey mommy, I'm getting, getting money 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 Genji zon jordan umsig garen Trap shan aga disco bar Ochtut handran disco bar Naid zadu taga yamsan disco kharn Mini bod saran zuchum mung Bi hasla hama chadu namai dung Huzun de zun alt mungu dung Pabla mes jasar horda sung I'm so fly aga tiat Чи мини дор яг шат чатго бод үзэнэд атарха даг шиг тат дочсон агаар танысыг боцход би шаруусыг таран би шаруусыг воо хотлаг яг бэст амын нуртууд чи зүгэр сайн зал тачих го бүс воо I'm hustling in the streets so нэг минь дадал төлдөггүй би үргэлж ярих хаал он сэт өв хийцэж хүрдэггүй таваар хором мэн байвал бүгдөө сайн байцгаа би сайн байна Өнөөдөр жоохон токсикгүй байвал гоё байна гэж ин хасэрхүү би яг одоо амар токсик байна. Э хасэрхүү? Би жоохон токсиктнаа. Хасэрхүү дээр яаж токсикдох вэ? Манай сог community аа сугуда. Тэгвэл яаж хасэрхүү дээр токсикдох ёстой вэ? Цараа төвшүүл. Ааша ачаарэ Ай я ай ока ай нэртэй дэлхэн бод ай гэра өөр хэм бай. Цэ явж өстэй хай цай. Ай өнөө алдартны сүм. Ахан би зүгээр зүгээр ээ. Миний би явлагчтэй. Зүг жоох яагаад вэ нөө. Давгүй байгаад байна нөө. Э. Шо тайм баг хийч. Тийгэ. Ай нэг гоо шито. Тэг гол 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 өнөөдөр гол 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 надад цаг бага байна тий хэдүүлэн шууд эхлэе цаг бол маш бага байна юу л айгүй эрт стрим хийгээд 5 аван цаг стрим хийчихсэн гэсэн чи амжихгүй эсэр хагаад оройтчлаа тэг дээрэс нь энэ дуу юус яг энэ ихний хэсэг нь л бидэнд хамаатай юм бус хэсэг нь бидэнд ямар ч хамаагүй дуу шүү дээ 20000 таваар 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 Яагаад хэрэглэхгүй байх ёстой нэг зүгээр нэг ядарч таван шалтгаан өгдөө. Аа. Тэгвэл би чиний тээ хилж байгаа шалтгааны чи хараад аа ингээл би Firefox хэрэглэх ёсгүй юм биш тэгээд мэдгээд байгаа байхгүй юу? Тэ. Би ч гэсэн нэг иймэрхүү балай юм бол хилж чаддсан шүү дээ. Ямар ч юм шалтгаангүй дээ. Ийе шүү дээ. Зөв Монголд амьдрд юм уу? Биш байгаа шүү дээ. Амар утгагүй байгаа үсттэй. Э. Э. Дээрээс нь бүх браузер надад байгаа байхгүй тий. Тэнгүүд хазган Mozilla-г нь харснаа л гис шагаа үсттэй амар. За. Эхлээг би дахиад ажил хийхгүй явуулсан юм шиг байна тий бодвол. Тэмэл хөлтэй. Эхнэр юу хийж байгаа?
Эхнэрээ ажилд явуулсан. За өнөөдөр жоохон дэвлэх үүсэн шүү үйдвэл. Надад би унтаж болохгүй юм байна. Ер нь жоохон дэвлэх үүсээ тий. Эхнэрийн мөнгө их жаваад, хүүхдийн мөнгө их жаваад маш хурдан баяжих хэрэгтэй. Ерөөсөө 500 мянга тий. Гол нь 500 мянга. Эйлээ толгоогоо мэдэрээ тий. Эйлээ толгоогоо мэдэрээ. Эйлээ. Одоо бидрийн заяо хамгийн дээд одоо нөгөө нэг төлөлгөө гээ нөгөө зорилт байгаа штэ 500 мянган долларт болох заяо 500 мянган долларт болох юм бол би 1000 кейс нээж хүрнэ 1000 кейс 1000 шүү маш хурдан 500 мянгаыг олох хэрэгтэй дээ айла хөлгөө ээжсэн чамд нөгөө яагаар ихсэн ажил дээр ядарч магадгүй энийг идээр ихсэн баста За одоо хэл он одоо хамаагүй те. Хэл бол угаасаа хүн хөтөв чи хинтч хамаагүй. Ер нь what the fuck in you болчихв. Тог тасалцсан биз дээ. Э? Манай тогийг одоо толт тассан хэвэр байгаа юм бах та. Яаж юм бол? Э? Аяр гүнэ. Анар хайс өндөр бягийн хэсэй л. Тий дэ. Таныг бөмбөг бийсэн бол би бүүргэр тэгсэн гэж. Би бөмбөг бийсэн бол чи бүүргэр идэх байсан. Хай та бай. За би сүүлд юу хийж лээ 5460 долларт би чи айгүй баян байгаа юм ба шүү дээ юмнуудаа газ буцаагаад газ сэргээ санаатах юм сүүлд би бүр яг юу хийж байна ч санахаа олцсон ба шүү дээ ямар ч гэсэн хуурамч юм гоо хөдөлтөж аваад ихснээ би дахиад компьютер хөдөлтөж авах гэжсэн те хоёр давхраа болохоор дүнгэж босгоцсон компьютер гинэ VR хамаагүй тэр бийс юм ба шүү дээ одо санчлаа VR ч юм болохоро компьютероос нэг 400 гаруй доллараар хямдхан тэгээд ашиг нь баг ажиллах шахав байсан мэт тест. Пишини то э? Эм шат ам шуу. Та. VR. Дахиад нэг VR авчихэ. VR авах. Чиран. VR чиран. Авах. VR контроллер хэрэг авах. Хэцээт авах. Хэцээт арай чангаг байлээ. Ревип бол одоо ингээ гайгүй болцсон те. Ер нь бол бүх юм асуудалгүй болцсон. Гол нь 500 мянга. Хайр ирээ. Бисиг ихтэй нэг үе бод. Үнэн царай л ба. Лид гэрэл мэрэлтээ. Таац мааза бодцсон. Багач автомат цэвэрлэгчтэй наар манай цэвэрлэгч. Мейдтэй. Тогоочтой ээлэгээ аав те. Хүлэг. Тэгээ хоёр давхртаа болох гэж байгаа. Хоёр давхраа арай хөдөлсөж байгаа юм чи. Одоогор бол ганцхан шаттай л байгаа. Хоёр давхруулаа алхахдаг. Тэр шат нь яг ямар хэрэгтэй нэг ч мэдэхгүй дээ. Зүгээр шаттай. А нэр хот дог зардаг болсон шүү дээ манайх. Эй чи гоо хот догных мөнгөө бас авчиж болно. Ширээ аа. Ай. Ваач Арни дунас бэтэр ха Э Spotify 425 доллар морьж байгаа зодуулааш болохгүй яах вэ Тэ ийм сайхан хамгаалагчтай байхад
Эм чи нөгөө хин тэгээд л тана дараагийн хөвгч ч гар хэрстэй бахан тэгээд сүм. Аа. Манай хамгаалагч хөвгт болох гээд байгаа шүү дээ. Чи манай хоёр дахь хөвгтөө аавна. Отог зордог нээлэг авах шүүгүй. Юу ахгүй ээла нөгөө цаг хугацаагаар шилэрж. Гэтэ энэ бүр хамгийн аамарын зай өнгөө өдөр дуусаад ажил дуусан гут шууд энэ дээр хөвцөн унтаад өгдөг ш. Бүр аамар. Хүн аамар. $800 гэж. Энэ VR ч алаад байгаа биш үү? Вэ шууд $804 молор орж ирээд. Ата? Шууд 25,000 руу чичлэх үү? Дэ, ай юу вина. Барлаа хийж төрхий. Эла гэрээсээ илчүүл. Эла зайлаагүй л байгаа. Тэ, нөгөө хийдгээ хийгээл үүтэн дээр нөгөө өнчин хүүхдийнхэн дуу дуулцсан суучл. Сонин буцаа. Чи манахаас яваад өгөөч өнгөтчлээ л гээш. Амэ. Постоо болж болох юм биш үү? Постоо болвол яах юм бол? Ос машин юу тэрв болж болох уу? Ээ. Хүмүүсээс би бэлэн мөнгө авах шаардлагагүй болчихно. Би дээрээс нь ухаалтлаа. Яг одоо ухаалтлаа. Ер нь гадаагаараа хоол идэж ухаалтч дөө. Ари 25 руу эхлэх шуу сууч. 25 руу суугаад Төнгүүтлээ дараа 500,000 руу суучээ. Тэр нөгөө нэг хурчин юуны эрчим хүчний үүс хүр бодлож аавна гэлөө хийн гэлөө. Ихсэн штэ манай нэг баян бубаага. Аргунаа юу гэж наа бүжгэлж гинэ ч. Аа. Аргунааг эвг энэ нүцгэн зургийн гэнэ бүжгэлж байгаа зургийн уцсныхаа дэлгэсэн дээр тавьсан. Айгуу гоё. Та нарт тааруулъя. Тэгээд миний стресс байхгүй бас би Улаанбаатарт амар аз жаргалтай амьдарч байгаа тийм. Улаанбаатарт аз жаргалтай амьдрах айгүй амархал биш юм биш үү? Аз жаргалын нууцыг олсон. Цагийн дараа унтчихвол гэж. Унтахгүй бол таачих. Хай нэмэ. Айситикс. Аюуны кейс нь л дараа. Арай болог байна. Баян болоход надад 500,000 хэрэгтэй. 500,000. Анти-депрешн биш, анти-стресс гэхгүй юу? Тэ. Би стрессгүй ч гэсэн депресстэй байж болно шүү дээ. Онцоо. Одоо. Одоо хамгийн гол би PC дээр очихоор юу авах вэ? Манай PC хайцсан бах те. Би яг шүнс ирж байгаа юу? Сүүд өдөр сэрж байгаа юу? Гүлэг. Хоёр давхар төр зөксөн гаш. Релок. Таарсан газраа нэг шанаад. Холдооч. Хаацсан уу? Хац шүний нэг цаг болсон. Би надаа 4921. Тэнгүүтлээ шууд галзуу ганц кейс нэхэр би яг алдах бах те. Яг алдна. Би ч алдна гэдэгтэй амар хэцүүтэй байдаа. Хоёр дахраа дэлбэлцэн, хоёр дахраа нэгээгүй байгаа. Үтэн байна гэж авах юм. Манай энэ ихси дахиад унтсан байдаг ш. Энэ яага унаад байгаа юм бол? Айгуу сөнө. Тэгээ зүгээр байжсан мултра унчна. 25,000 өдөрт бол ер нь 5,000-ыг бол баг хийчихжээ штэ. Өөр элдвээ юм хэрэгтэй хэрэггүй юм хийхгүй л ах юм бол те. Шууд илэрэл. Тэгээ кейс одоохондоо яах юм бэ? Тэгээ жоохон тэгсэ дэгчээ.
Дивчиж дивчиж жагаад нэг мөсөн 1000 кейс нээсэн дээр өгөхгүй юу? Тэ. Айоо. Ганц хоёр тоглоом авах хэрэг байр уу? Тохондоо. Урот толчсоо. Үгүй амир шах гэдэг тийм. Ахаа. Минь л гоё. Яг гоё. Минь л хөрмөсөн аим шиг дүн яашаа. Ни спуки чи Spotify. Тэгээ нэг иймэрхүү. За Spotify. Ойлгомжтой $5,519. Надад яг өндөө одоо писэн дээр бол үнэхээр хийх юм байна. Бүр үнэхээр хийх юм бол. Би бүр байсан байгаагүй. Ямар ч ялгаа واخхгүй. $4 гэж. Энд чи хийдээ $10. А Эхнэр L2 угаас хоёул ажил хийж байгаа те. Би бас нэр нэг юм бодсон юм би штэ. Яаж байгаа штэ. Одоо L2-г би ажилд явуулахаар L2 гадаа гарч ирээ энэ чи гуйлга угаас уучж байгаа байхгүй юу. Тэ. Тэнгүүд манай эхнэр ажилд явахаараа таа нэгтэй байгаа байхгүй яг L2 шиг ингээд би гүйвэд эхнэрийнхээ ер нь нөгөө ажилд явсан хойгоор нь стрипер юус орж заггүй тийм нэг харч үзье л болоо. Манай ихтер үнэхээр энд байж ах чинь билүү те. Оо гэхдээ энэ ямар амар хүн бэ те. The fuck энэ мөн бэ те манай ихтер. Э? Мөн бэ те? Хандр манай ихтриг санаж ийн үү? Э? Ваа! Чихтээсээ тайчих чийж идэг ш. Ваа! Энд яалчгүй царай нь бол мөн байгаа тий. Царай бол яг мөн байгаа тий манай ихтэр. Эсэг ингэж олж ирсэн. Аа угаасаа манай ихтэр айгүй юу дээ. Нөгөө намайг гэрте ирэхээр зурж гарч гүгэж идэг үйс. Нэг иймэрхүү юм хийж идэл хүүхэн байна л та энэ. Тэ. Юуий. Аа хава. Аа. Би мөнгөний авч болохгүй амар болно. Мөнгө бэрээ зөксөөд байгаа байхгүй юу? Би мөнгөний авах гээд тэр үс авч болохгүй айгүй сонио. Одоо саяных яг манай ихтэр жигнээсээ мөн үү биш үү гэдгийг шалгах айгүй амархан заяо. Шүн болохоор нөгөө их чинь ажилла тараа гэрте хардсан штэ. Яг шүн болонгууд би юуруу стрип руу ороод үтсэн. Э хэрвээ саяны тайзан дээр бүжгэлж ийсэн хүүхэн алга болох юм бол манай ихтэр мөнгө гэсэн. Тэрэг мөн байна. Хараа ер нь бол мөн байгаа дээ. Айгуу юу. Эла хаанаас олцсон нь ер нь ойлгомжтой болчлоо дөө. Эла. Чи өөрийгөө ер нь хаанаас олцсон нь ойлгосон уу? Ээ Эла. Би яагаад чамд дургуу гэдгийг чи ойлгосон уу? Песний чиз нэмдэг юм байхгүй. Эллага песиний тоогооч үзтээ тийм шүү дээ. Энэ зөкс. Энд яах вэ? Нэг стрип руу ороод манай ихтрийг харснаа. Мөнгөндөө тааруулах манай ихтэрт унтцлээ. Тэ. Бусдын энэ авах мөнгө авахгүй. Бусдын жоох үнэтэй ингэж.
Тий, балер тий өөрхөө их нэрийг бүр тэгж дөрвчлаа шээ. За, би ч 11527. 11527. Би бас машиныг авч үзээ. Одоо 15000-ыг олчвол яалаа да. Юуний мөнгөтэй боллоо да. Нөгөө гуйлгач энэ. Манай бүбэ агаад өгөөд тэгээ бүбэ агаа яг юу их ил харчмаар энэ гол нь. Яйлаа сахалж явахгүй. Яйлаа сахалж явахгүй. Би аль нэг юм чи байхгүй штэ билгүнэ. Би эйлаг л өсөх гэж зовж байна. Аа билгүнэ. Чи эйлаа миний ер нь хүний хүүхдээ гэдгийг мэдэх үү? Миний хүний хүүхд. Аа? Аа. Чигкө хөдөлмөр хэрхэлж байгаа хүн эйлаагаа хоёр аавал. Миний хажуу сууж байгаа тэр муур гişмэ. Нөгөө чамшиг зөлбөн мууроо. Бас вэж болохын те билгүнэ тэр муур вэж. Тэгээ тэр нөгөө юу ийсэн ш тэр зөлбөн муур чи ихлэ хар хар өнгөтэй муур ийсэн ш. Тэгээ би нөгөө дээрээс нь дивсэлцэн ш. Тэгсэн чи цагаан өнгөтэй муур болцсон байлээ ш. Ай кацо. Тэг хүмүүн бол үнэхээр сайн ордог болчихжээ. Одоо энэ юуг VR-ыг дахиад нэг хоёрыг нэмээ тавьчмаар байна. Тэг. Хоёрыг авах мөнгө уулын байна. Тэг нэг үсэн шууд 25,000 грайндлцсан дээр үсттэй. Тэгээ квестээ нэг мөр дуусгаад. Хоёрын хооронд яаж яхаар. Гэхдээ нэгч хоёрын хооронд ч юм байх тал тийм бол. Болны илүү орлогол юм чи. Батыг их хүмүүс нөө PC-д орч. Энэ аахгүй бүр эксклюзив хүртэл тоглож байгаа үст. Оо, бос машинтай болохоор би өөрөө мөнгө авах шаардлагагүй юм байна. Одоо бид нар мөнгө өгөх гээд ирлээ. Авчих, авчих. Ялгаагүй авчлаа гом би. Авахгүй шууд бос дээр уншуулаа явчлаа гэж утсч. $14. Өлөгтэй мөнгө бол тоо. Бүр арай суугаа нэ. Чиний хот дооны мөнгө бол яг үнэндээ бол ямар ч хэрэг байна. Кафега яач. Жохон одоо нэг яаж юм бэ? Жохон хөвгчүүлж. Тэнгүүтлээ. 25,000-аа төлөнгүүтлээ гэнэ нөгөө бубахт өгөнгүүтлээ. Шууд кафе худалдаад авчих зав. Кафе мангар хямдах юм бэл 2,000 гэж хэсэ. Кафе худалдаж аваад 2 VR нэмээд тэгээд 1 PC нэмэх зэйн бол энэ ч байгаал юм. 1 PC нэмэнгүүтлээ. Яа чи 2 тохроо худалдаж аваад тэгээд 2 тохлоогоо PC-нүүдэд нүүлгэнгүүтлээ. Нэг давхраа аркедний газар болгоод ер нь яг тэгж л явах юм байна дөө. Тэ. Би зүг бодож байгаа ч тээ. Тэ. Артап морцтой цааш чи. Одоо надаа 16,000. Маргааш ихэд баг 25 хийчих юм байна дөө. Би бол яг өдөрт нэг 5-аас нэг 6,000-ыг бол олоолаа гэм. Тэгэхээр маргааш биш нэг өдөр ихэд 25,000 болсон байл та. Юу пистэ арчааг үгээсээ болов эхнэрээ стрип клуб бүжгэлүүлж байгаа штэ. Хүн штэ байла. Чи төрсөн болохоор битэри хооронд амар ихтэй хэрүүл үсээд амар токсик орчин үүссэн штэ. Тэгээ чиний нүдэн дээр битэр хоорондоо зодтолдохгүйгээл хоёр тустай ажил хийдэг болсон штэ байла. Чи хичнээн хүний үхэж гисэн тэ би ч юм хүчрхийл дунд үсэхгүй гэж ингээ хичээгээд ийм болж байгаа байхгүй байла. Битүүрийн гэр бүлийн амьдрал чи буруутай байхгүй яла. Хм? Чи тэрийг мэдээгүй яла. Хм? Э? Эсэ гэм. Өх юм яла гэм буруу. За PC хаагцаа. Хаагц гэсэн идэр тоглосоор л өдөр. Одоо? Одоо байчаар эйлэг шалгаад. Эйлээ хэрвээ гэртээ орцсон бол эхнэр бас гэртээ орцсон гэсэн үг. За энэ билгүүний өвч чи. Хараа билгүүнээ.
одоо их нэргээ яг мөн байсноо биш үстэ шалгачаа. Одоо тайзан дээр байхгүй хөн манай их нэр байхгүй болсон байдаг шаасан манай их нэр юм байна штэ. Ва манай их нэр чихнээсээ тайчих чинь байна. Ва би бүр яаж амтраад байгаа бэ пста. Тэ манай хүүхэд гойлгоч манай их нэр тайчих чинь би өөрөө л өөрч юм пста. Пста. Одоо би одоо баг шейхээсээ илүү ойлж ийдэг шээс. Одоо ороод хойлон гин зөө одоо хойлон гин зодсон шүү дээ. Эхдрээ. Оо яа. Би амьдрлий чи босох гэж байна та. Үтэн ширгэлт хийжээгээ те. Өдөр шөнөгүй писээ ажиллуулж байгаа ч юм уу тийж хөхөөс ихсрээ зөксөж байгаатай яа дим бэ? Тэгээ олж ирж байгаа мөнгөний хар 67. Тийжээ хүүхдүүд $300 бүжгэлдгийг өөй. Чи хитээр бүжглээд байгаа бэ? Үнгүү бүжглээд байгаа байш. Нөгөө төл нь баага сэтгэлийн бодсноо мөнгө өгөөш байгаа юм. Нэр миний бүжлүүлд хүүхдүүд бүгдөө 300-аар бүжгэлдэж шүү дээ. Чи мэдхү. Э нохоо минь өөй. Мөнгө аваад ирээч. Трапус клип жаач. Трапус клип өнгөрсөн стрим дээр хийчихсэн шүү дээ. Хэлэгэр өст авчин гадуу чи ээч чин тэмээч өдөөнийх гэдэг чин хилээг юм уу юм чи гэж. Бэлэ бүтээр мөнгө гуйгаа сонин зарж ах таа нисээ. Ай ай. Яна би сая гарч ирсэн чи 3 шиг эло сууж итгэ. Гэсэн чи энэ хоёрын зүгээр хогны уут байсан юм байна. Ста. Харж байна эло чи бол зүгээр трэш заа юу. Мэргүнэ. Ваа, энэ бүрэнгээ суугаараа яаш. Энд ихтэй шин дүүргүй шүү дээ. Энэ юусэн харагдаж байгаагүй дүүргүй шүү дээ. Ийм улбар шарсгах юм байна. Манай бисэр рүү ороош тэр чихтэй. Тэгснэг голгож явсараа компьютер хаар суугааш. Ваа. Тим гоё 20,000. За одоо 5,000. Нөгөө муур нь байхгүй болно шүү дээ. Нөгөө муур нь үртлээ л голоо явааш. Эсэ ээжтэй голөгцөн, төрсөн эцэгтэй голөгцөн те, хойд эцэгтэй голөгцөн, тэгээ муурандаа голөгцөн. Эла чамд хинч хайргүй заа юу? Эла. За, 20,000. За, 5,000. Ваа. Энэ яг хөдөлцөө. The fuck итэр яга хөдөлцөн бүгдөрөө. Манайх руу террорист орж ирнэ гэж байхгүй үст тий ч одоо хамгаалагч хэтэртэй болчиход хөхөд. Цөний юм болох нь. Муурны ууган хулгай ийж ирээд нэмэр болдөг байсан гэж. Харч ине миний комментиг харахгүй нөө. Тэгтээ сая тэр тий 3 шиг ээлээ бол үнэхээр сонирн байлаа шүү. Гайхлаа шүү. 3 айдлахын гуйлах сууц гуйцсан сууж идэ тэгсэн чинь харин 2 нь хогны утал гэж юм. Атны хажууд аркед нэмэх нэмэх юм байна. А нэмүүл нэмэх юм байна гэж хай та. Гол майник хийнэ. Яагаадх юм? Олон би одоо жас 25,000 хүрчихэд яах гэдэг. Нөгөө бүбүүд үгч үзэх гээд ине тэгээ юу болох нь. Нөгөө сонин нөгөө санталтай гуулгаж исэн баг гарч ирсэн зогтолш. Одоо хитөө 22,000 за. Бараг боллоо да. Бараг л боллоо ш. Одоо 20,000. Тэгээл 25,000. Энэ араа энд бас мөнгө өгөөс өгсөн ш.
Өмнөг нь авахгүй гэхээр амлахгүй. Нэртэйгээ ороод нэг юм яриад. Дээр. Ярих юм байна. Гэхдээ манай ихтэй үнэхээр яагаад те манай нөгөө хүүхэн хаана вэ? Яг манай ихтэр ийм байж болох юм шүү дээ. Ий. Тэ. Ий. Манай ихтрийг хаа. Аа. Хүл нүцгэж байгаа. Шаарлах готлж байхгүй. За 2000. Антай жоохоолт. Тэгэл хурлээ дээ. Тэгэд хамгийн үнэтэй цүнхийг бас аваад үзчихлээ те 30000 юм биш үү ахгүйлт гэдэг байнга эргүүнээ үзээд үнхээр чийл амьдрч чадчихаа шүү те бидний шил мэлгийн хөвтөж мэтж байгаа нар л та ямар ч стрессгүй байгаа үст энэ ахгүйл түүч стресс ахгүй өнгөд би ийшээ ингээл тэгэл стресстэй л хэлж байгаа хэрэг шууд Камян. Ай мэгэ. Хүмүүстэйгээ хаан танилцчихсэн. Өөрөө ороод ирсэн шүү дээ. Ингээс. Ай такого. Эхнэрээ $200 бүжгэлүүлсэн. Орой нь эхнэр $60 өгсөн. А заа орлого ороод ирсэн. $300. Одоо 600 төгтөө. Хоол идэхгүй бол тулж байгаа юм байна. Хоол идээд эхлэх үү те. Бор дээр зуг тавьчээ. Тэгээ одоо ер нь бол нэг үе одод би бас гайгүй хөөрхөн орлоготой хүн болцсон шүү дээ. Тэхэр бас хөөрхөн жоохон те нэг гад $200 болвол мөрөөдөд тоглоомд бол шид хэрэгтэй байхгүй юу? Баян юм чи те. Мөр гүнэ. Надад санал нийлж ивэл яг одоо бүжгэл. А санал нийлэхгүй юм ээ. За. Өлөдөө төгөл. Юуд ч айчч гол нь нөгөө 25,000 өгөхгүй гэсэн айн явж. Ма. За 25,000 өгсөн. Би ингээ скамд болцсон уу? Эглээдээ би яг скамд болчлаа тий. Уа юуч болтгүй ши. Нэрнгэс ямар нэгэн болохгүй. Маргааш болохгүй юм болов уу? Дат. Да тэр яах вэ гэвэл. Тэр хамаагүй те $25,000 моллор бол хамаагүй штэ. Зүгээр цонхоор шийддэг мөнгө байхгүй би ч нөгөө баян хүн юм чи. Одоо дахиад нэг яар авчмаар бай. Амхаа ганц бий. Ганц гинэ. Дахиад хоёрыг авах юм байна. Тэгээд нэг компьютер аваад. Тэгэл ер нь баруу болчихж байгаа юм байна дөө. Өөр нэг юм аваад их юм байхгүй юм шиг. Нэг ханын хитэн гэрэл авчээ. Рохон гэрэлтүүлгээ сайжруулахгүй бол надад гэрэл авах ганцхан гэрэлний мөнгө байгаа юм шиг надаа. Ээ. Хоёр гэрэлний мөнгөтэй болчихлоо. Хоёр гэрэл авчээ. $25,000 өгвөл яах вэ? $25,000 өгвөл яах гэсэн. Нэг юм эрчим хүчний үүсрэм мүүсрэ худалдаж аавн. Тэгээ надаа мөнгө өгөөч хэрнээ тэгээ би мөнгө хүчиж байгаа хөөхгүй нөө баян үн чи тээ. Бүхтийнхөө эхнэрийнхөө олж ирсэн мөнгөийг хуу хамаад. Хойдоо нөө хог гэдэг яагаад тэгвэл. Юу нөө хойдоо нөө хог гэдэг яагаад тэгвэл хойд эцгийг сонгож авсан бүсгүй хог хийдэг. Аа. Эсээ яцх төөрөө бүргээд. Амар дүрдөө орноос. Би тэр сүүлийн стрим өөрөө нөхөж үзчихээн бүр аа бас аа
Слэмэр токсик шиг ажиллаж ойлоо. Ялаа. Тэгснэ тэр ирчэндээ нөгөө амьдралын дахиаг үзээд хямраадстаа бүр амар хямарсан шүү. Асаач. Оо хав хав. Оо амар тод юм шүү дээ. Уу айгу айгу хүрхэн тод хэрлээ шүү дээ. Уя миний дилч болго болцсон байна шүү дээ. Би дилчтэй шалг болцож байгаа юм уу? Агүй чи шалан дээр өвтчихёо. Уу амар өндөр өндөр дилхцээ алдчихлаа гэж бодлоо шүү дээ. Мөстэй. Наан. Эхнэр хитэнд олгоо бүжгэлүүд орой хитэнд олголоо. Би эхнэрөө бүжгэлүүлж болохгүй. Эхнэр зүгээр тайсны бүжгэч чаа. Нөгөө юу нэ ширээний бүжгэч юм биш юм би л. Тэр эхнэр болохгүй. Хай носоо мэ. Ол токсик байх уу биш ээ? Элда юу гэнэ? Аа. Яс чао тижиж байгаа чинь багтаад байна өө. Жохон багтаад аа. Ол нэгтээд байгаа юм байна л да. Хүрх чинь. Хостел ёо. Зинэ ара. Ингээ газар муутад өгч байгаа хөөхгүй амар. Отог зар зарж ийсэн ээ. За эхнэр Эло хоёрыг хоолгоо амдруулахар шийдсэн. Эло чи өөрөө сонголтой хийсэн шүү заа. Зүг зүгээр ухт нав токсик мокс гэдэр ингэ шигэд. Аргуна чи сонсож гин үү? Нүг Эло гэд түүний хөх давраад шүү аргуна. Агаар стресстэй дээ бүжиг харьяа. Бүжиг харьяа. Ээ чи бас бүжгэлхөө төгөлж байгаа юм уу? Ээ. Энэ хотын сүүлийн хайртай ганц хүн маань намайг тоохоо ойлсон ш. Ээ аа за за. Аа. Чи. Аа. За ээ эл эл чиг чиг гэд ургуу өргсөн. Одоо чи хоолгоо онохороо яахаа ар заа ёо. Хм. Ана ихтгч ин чамаг яаж хоолддаг вэ сэт чи одоо ар зой яла Зайн багса хүмүүс нь явахдаа хөдөлгөх тус харин тийм л юм шиг байна. Одоо тэр хоолгүй амьдрын зой энэ хоол дууслаа өөр идэх юм байхгүй. Мөнгөө өг. Э. Йоос мөнгөө өг юм уу? Барны бүжгч $51 гш чиний бүр олж ирж байгаа мөнгө чи өдрөө хэрэгтсэн багсаад ах юм аа ямар амар хүүхэн бэ те ихдээ тэр өмнөх стримиг амар хүн үзсэн билээ дараа нь өөр нэг стрим рүү орох анихгүй гарал хүний хөтлөх шаагаад тийм аз хөш Эсэ бүр ингэдэ альби ясаар амьдрал дээр хүртэл хүний үхт болцсон байдаг шээ. Одоо чамаг чигхэн турааж аалан заа. Заа. Ба шин даалгавар заа. Одоо юу хөх нөө. За би нөгөө багчаа хийгээ дуусчлаа. Энийг туршаад үзээрэй. Гэтэ энэ амар аюултай зэвсэг шүү гинэ. What the fuck? Би буутаа болоо шаас өө. Бэвэ нү. Чинс. What the fuck? Э? Тэ дали өлж буудах юм байна. Эллэг даач болохгүй юм тий. Нохог. Энд яг яахаар оноод байгаа юм бол? Ваа, юу ч ойлгохгүй.
Тий? Заримдаа болохоор оноодох юм. Үтк. Ямар ч хэлсэн л их хүчтэй л зевсэг юм шиг байна. Аригүн ахынхаа шинэ тоглоомыг хардаа. Энэ хараа гоё юм уу? Ахын ээлэг алт гэж авсан. Энийг бүкс дээр өмнөхөр яалчихгүй л. Яалчихгүй л классик бүкс л дөө. Тэр жоохон цэнийглэх хэрэгтэй юм уу? Ба. Хинтээ үнэг оноод байгаа юм шүү. А бүр тийм амар. Смарт боо юм үсттэй. Энийг болохоор амч. Энийг болохоор амхгүй. Чи нэрнгээсээ толгой молгой хийсэн тийм хүмүүсийг оноод байгаа юм уу? Одоо энэ террористик онж болох юм үгүй. А тийм бий тий. Террористик онж юм. За. Өөр өөр амар хулгай цараад. А энэ хар ярьс том явж байна шээсэн тий. Шот шот тэгэш тий. Тэгэхгүй энэ бүх нөхцөлийг бол ойлгосон. Би 25,000 доллар бол амар хэрэггүй үрцэн гэдгээ л ойлголоо. Ямар шаардлага байгаагүй. Саяны бууны төлөө би 25,000 доллар төлсөн байгаа хэвхэ. Тэгээ энэ буун яг үнэндээ амар тарэш буу гэдэг ш. Яг юунич төлөө. А бэлгүнэ номер сунгаад 3 сардаа сунгасан байна. За бэлгүнэ ингээд манай сук community тавтай морилхын чаашийн баг хамт үүсгэлцэн үнэлтээ. Тэгээд үргэлж сугаараа байгаараа бэлгүүнэ. Хизээч бити сайжраарай. Тэ амжилт хизээч бити хүрээрээ. Чи үргэлж мяа байх хэвээр. Тэ. Ин Окстон онч болоод байна ш. Мэдэх. Энэ коммент гацсан уу эсвэл та нар намайг галзуу юм л ятсан уу? Шидтсэн үү? А докс биш дох юм уу? Би амар лаг докс мокс гэж үйсэн чинь дохтой хүн гэсэн байгаа юм биш үү? Одоо ойлгочихлоо. Хоёр дохроо ахгүй яах вэ? Даавал орхив дөө. Хоёр дохроо руу гарч харъя. Манай хоёр дохроо хийр юм бэ. Во. Бас давгүй шүү. Боломж юм шүү. Дүнгүүтлээ. Шууд үүргөвчээ солиод үүргөвчээ ячээ сайжруулад том үүргөвч авчээ. Тимээ. Э их ястай. Энэ нь бол тэрэндээ. Том үүргөвч аваад том үүргөвч чөө 3000. Энэ үүргөвчөө зараад энэ надад хийх юм. Япон. Ва. Мангар том юм биш тийм. Одоо төгөнгүүтлээ шууд PC VR энэ төр хоёр давхарлуугаа зөөч. Тэгээ нэг давхраа тэр чигт нь юугаар нүлтэйгээд аркад ер нүлтэйгээд тэгвэл харалта. Юунууд нь багтахгүй ингээд процессор ширэмэрээ зөхөж унгаагаад шүү. Ширгээ бас буу. Би ширгээ бас үргэлжлэн шүү. Ямар том үргэвч вэ? Энэ гэрэл юу хэрэгвэ? Энэ тарэш гэрэл энийг юу яана? Айна. Энэ процессор хайчих уу? Процессор нь алгуулсан ш. Ушаад байгаа юм бэ хөөе. Амар өндөр үнэтэй процессор ш дээ хөөе. 1700 доллар үстэй ч. Процессор алдааш.
Ингэж тавихын тулд үгүй аз үгүйш буруу юм байна. Үлээд ингэж тавьсан дээр. Үш ширийг тавиад, ширийгээ сандлаа тавиад. Тэ, надад процессор байхгүй гоц тест тий байхгүй. Би процессор алдааш. Яа. Цүнхлэгүү, цүнхлэгүү. Так. За, нэг ком болсон. Дараагийн ком. Манайд гэдэг хулгай орно гэж баймаар гүй. Төрийн хоёр хамгаалагчтай болчоод тэгээ бас улгаад юмаа алдаад байвал бас арай өвцтэй. Үгүйд гол нь процесс байхгүй болсон. Шигтэй. За юу ч гэсэн бууж яах вэ? Процесс руу дахиад хаагаах вэ? Ямар тэнийг юм бэ? Чихнээс үгүй аваагаараа өвчиж байгаа юм уу? Эсвэл гадаа өвчиж байгаа юм уу процессор? Үт процессор ч гадаа байн ч гэж үгүй аа. Үл ургаал надаас суртчаа үл. Үл энэний доор орсон юм уу? Аа. Уу доорч аа. Нитор. Ой. Нойл байгаа юм. Тэгээд нойл процессор юм чи. Тий. О. Бацсан байдаг шин. Ваа, энэ тоглоом дээр бас хүртэл үйд юм шин. За бас яах вэ? Процессор аханаас олно. Гэтэ нэр ямар тэнийг юм бэ? Хайрын процессор тэг үүр ингээд бэжсэн аа сарнаш. За процессор алдах бол амархан л юм. А одоо яа ийтэ шинээр л худалдаж авъя да. Одоо 4892 гэхээр шинэ ком босгох мөнгө бол байхгүй. Дох мөнгөө цуглуулж агаад юу бодлогоч аваа. Ай энэ бүтэн процессор, процессор гэнэ. А тийм нэг бүтэн процессор басгаа. Кафе зэнийх а тийм кафе ус нэр нь штэ. Баг л тийм баг ба. Алерт ажиллаж байгаа, алерт ажиллаж байгаа, цэвэрлэгч байхгүй, цэвэрлэгч байгаа. Шатцсан юм шүү, шатааг байхаа. Тэгээ шатсан байх магадлал бас байгаа. Дээрэн тавьсан гэрэл унж орж ирээд хамаг юм чи замбраагүй болоод бай. Магадгүй гэрлүүд угаасаа Янхтаа нэр яг тоглоом баглуулаад байгаа юм биш тээ. Гүн миний процессор баг ин шалан доор байгаа юм байна да. Хэрвээ сайн хайвал яг л газар доор байгаа юм байна да. За тэр яах вэ? 11147 та. Энд чи VR байгаа шүү дээ. VR PC 2-ын хоёлынгийн 2 дахьтаа гаргацсан дээр шүү дээ тий. Тэгэхээр би яач вэ? Шууд хоёр давхраа томруулад одоо ингээд би байж болох бүх юмаа ингээд томруулцаа. Одоо энээс илүү том PC-тэй болно гэж байхгүй. Байж болох хамгийн том үйлдэл нь ингээд авчиж байгаа. Тийшээ гараа хараадах ээ. Аа. Энэ тала VR-ийн өрөө болгоод, энэ тала PC-ийн өрөө болгоод тэгэл хуваач. Эвэрдэ амархаа. Тэгээд итрийг шууд цуглуулээд Хм.
Uy oldoch yi. Uy shahad yoolruush. Ma, za ingeed nig combo ulsan. Тэгээд эмчээ би ара оруулж ирээд. Тэгээд доотлын давхраа болонгууд. Гууд. А 5247 төгрөг галзуу гээд энгээс ирсэн байна. Баярлаа. Зөндөө баярлаа. Тэ. Ингээс ч өстө мундаг залуу юм аа. Нэгэш. Гал унтраадаг юм биш. Юу вэ? Галын тохиол л вэ? Гал унтраадаг юм. Яг бол биш. Энэ хоёр тоглоо дуусчвал би араа аваа зөөчмөр ах ээ. Юу тоглоод бах юм. Минийх тий би яг юм хэрэгтэйг л ойлгохгүй. Тэг. Аам рандом эксклюзив бодоо гачиж байгаа. Тэгснэ хар хүмүүсийг болохоор яах ч вэ? Шээ, тэгснэ нүдэн дээр нь хар гоо унжийн үсттэй. Миний шаарч дөө. Балала. Чимийн угасаа амар ялгаатай. Тэй нэг битлийн тахталуу зүйл биш. Асан би ингэж амар олон PC аркед аваадддаг. Ийм олон хүн манад орж ирж тоглох уу? Тоглолтог болов ийм их юм. Гэвч бол төрлөө л үү тээ. Хүү болвол нөгөө хүнийхээ тооноос давсан олон юм тавьчихгүй. Ямар ч хэрэггүй баах юм бодлооч байгаа. Тэгээ би чинь 500 сая голд голдлох гэж авч байна. Доллар хийнэ гэдэг, кейс нэн гэдэгтэй. Ул 1000 кейс өнөөдөр нээчмэрх. Гэрэла гэж нэг хоолны сав ирээс явахгүй. А! Ике хизээч ганцхан алерт дуурахгүйгээ 5247 төгрөний донейшн дахиад ирсэн маа баярлалаа. Чичээстэ. Солиотой залуу юм аа. Зөндөө баярлаа. Ансоол бас тавьж үцхүү нэрээ. Үзэл нэгэнт л яаж байгаа юм чим бүгдийн л ер нь тавиад үцчихий те. Консол ямархуу бийт юм бэ? Нэг ганц хоёр гоё консол тавьж үзье. Э таркед. Штагаад. Хүүхэд ир томс. Манай хүүхд хээр өлээ. Томрохгүй л нөхөрч. Ра бууга зарах гад үзтээ тгий те. Бог зарах гэж үзье. Өнөөдөр хийжээч 1000 кейс нээхгүй юм байна. Чи ямар муу амтай хүн бэ? Мөгчөө. Би ичээг л чадхаараа. Ичээгэл идэв. Чүмүү муу амлаад бах юм. Аа. Фразо. Аа, инкигийн аккаунтны нэг үү хийсэн намайг инки юм биш үү? 1000 кейс нэнтэ тий нээлхүү яах вэ 1000 кейс энэ буу 0 доллар гэж уулан зарж болох юм бэ гэхдээ даач үнэхгүй маа нэргүнэст гом хөрх амтш мээрэ минимо дагуур нь хоохоос л тий а баярсан баярлаа гэ дахиад 5200 чинь одоо төрний донейшн ирсэн байна баярлаа зөндөө зүрх 1000 зүрх 1000 кейс нөхөр 1000 зүрх чамд үгий. Нэлэрт амир хоцроод байна тий. Тий нэлэрт юу юм бэл. Дилиштэй юм бэл. Унга аваад ирээ. Э?
Ваа би сүүл энийг худалдаж аваа үстэ. Яагаад дахиж худалдаж авахгүй болоод байгаа юм бол? Эшгүй хоол нь дуус чинь энэ хоёрээ. Удахгүй хоол чинь дуусаа таир бүр алинга алднаа. Зай ой. Эла ихнэр гоо. Хоёр бүр сте үнэн гонгийн царайлнаа гайгүй. Жохоо л үлэрч те. Энэ элег буудад алгуулсан ба ялаг буудад алгуулсан. Я. Нөрд гол нь үр даалгавар байгаа юунд бүбүт. Би дээрээс нөгөө морины уралдаа одоо болтол би хожоогүй бол надад мөнгө төг орж ирээгүй л хөтэ тий. Дээрээс нь энэ румба ажиллаж байгаа үст тий. Тий. Working гэсэн ирнэс яага манай PC ийм амар хогтой байгаа юм бол яага цэвэрлэгээ юм уу ингэж дээ. Хамгаалтын өнөө за эднэр ч яах вэ? Тэгээд мөнгөтлээ шууд майнер яг бол систем майнерт нэлийхгүй л байгаа юм байна. Энд бас том зүрх гээд инкээс дахиад 5474 донэшн ирсэн ба баярлаа. Зөв байлаа. Би юу хийх гэж ила? Донэш нэрэл. Тэгэл марташ юу хийх гэж байна. За, хамаагүй. Шууд кафе худалдаад авчихъя. Худалдаад авцсан уу? Э? Авцсан гэсэн үү? Очим бит би худалдаад авчиж. А гарч кафега арыг. Ваа! Ямар гоё кафе вэ tie. Ваа, ёстой бүр инчэл кофе уумар газар биш. Ваа, ямар гоё юм бэ. Үлгий гэж. Дизайн, кабин. Менежер, лайтинг систем. Та бүгдийг аваад. Аваад. Дизайн за хана ямар өнгөөр бодгоо. Кафе ямар өнгөтэй байх хэвчтэй. За нүдэн дулаахан тий цэнхэр өнгө. За шална. Шална ханаас нэг зүрхгүй л гоёх тий. Маа. Хааз бол цагаан бийсэн дээр. Маа. За кафега харъя. Ваа ямар гоё кафе вэ тий. Хүүе чи кафе ингээгүй бүү. Үүдэн дээр нэг касчнтэй тэгснэ гүүж орсноо зүгээр нь нойлын хаалт хийцэн тэгээ дотор нэг хүн тавигдчихсан сууж идэг ш. Ай энэ юу юм бэ штэ. Кафе гэхэр би кофе шоп шиг нөгөө кафе гэж бодоодсэн чинь нөгөө 24 цагийн кафе юм бэ штэ. Нөгөө PC-тэй Японд байдаг шиг. Зүг би зүг ойлгож байна уу? Зүг ойлгож байгаа бах те. Компьютер сайжирсан мэдээж тэгээд те амарч ийн. Надх мөнгө өнө бай. За яаж дахиад юм нэмж авч болох юм уу? А өрөө нэмж авч болох юм биш үү? Одоо зөндөө өрөөтэй болцсон уу? Ваа! Эмэр. Бум. Яа, эмэр хөөе. Та Монголд ийм PC нэх хөөе би. Та нар ирж тоглох уу? Яа ингээ нойлын хаалц ингээд тэр төвтэй ийм хаалтнуудтай ингээд тэгснээ ингээд яваад оронгууд нэг юм лалрын компьютер тэгснээ шалан дээр нэг шок хайцаа. Сэтгэлээрээ дэмжиж байгаа 1400 донэш нэрсэн байна. Зөндөө баярлаа. Чиний сэтгэлтэй надад мэдрэгдчихээн. Чи надад Эйлагаас илүү хайртай байна те. Эйлаг бүгдээр хараал идэг гэрэй Эйламаа. Иснэ бүгдөө те орж ирснээр шууд унтаа шаагаад үстэй.
А надад мөнгө байхгүй мө. Дахиад өрөө нэм. А тийм мөнгө байхгүй мө. За яа. Жохон мөнгөтэй болоод. Ваа. За харсан уу? Зүгээр ингээд агаар дээр VR хөвцөй явж идэг ш. Олон мана энэ Румба амар муу байгаад байна. Амар муу цэвэрлж байна. Яах вэ? Болдог бол би Румбаг ажилласан халмаар байна. Айгу муу цэвэрлэж байна. 2549. Юу бод? Үнэлгээ бод таваад. Дөнгөөтлөө. Хэлмэ. Өтөр хоёр хүн ороод бэлтгэл хийгээд амсгаатай шахахгүй юм тий. Нэвэл амьдрлаа. Сонигшгүйсэн яа. Нөгөө өвөө яасан мөрчнөө. Нөгөө өвөө надаа буу гэсэн. Хинт ч хэрэггүй нэг буу гэсэн. Тэгээ тэр буу нь ингээд элаг элаг буудаж болтгүй амар тэнэг. Бол нэлаг буудаж болдог байсан бол айгүй зүгээр өх гэсэн. Ялаач элаг буудаж болохгүй. Элаг буудуулт бодвол муу яр юм бах. Оо. Гэт. Ихснэ. Мана нөгөө кафе. Энэ бол айгүй гоё кафе. Аа тэгээд 1-р өрөө, 2-р өрөө, 3-р өрөө, 6-д 7-р өрөөгөө явчихж байгаа юм байна шүү дээ. Менежертэй. Аа менежер зүгээр үүдний касс ч. Тэгээд эдгээр ийшээ орж ирж юу идэхгүй зүгээр унтчих байгаа байхгүй дээ. Японд нөгөө бэдэг ийм кафенүүдтэй яг адилхан байгаа байхгүй. Нөхдүүд нөгөө архи уугаад метроноос хоцорчхоор хямдхан хонох газар гээд яг ийм писинүүд хондог гээд тэр шиг зүгээр л хонох гэж орж ирсэн байдаг ш. Тапмиг 755 гэдэг ч аа. Та бүхэ бишээ гараад нэг харах. Надаа 2 ком 3 VR байна те. Шууд 1 ком нэмэх үү? Эсвэл 1 VR дахиад нэмэх үү? Ер нь бол VR л дэжгүй л байгаа л та. Яг мөнгөө бодох юм бол тэр яа ч дөө. Аа VR авчид үү? Тэгээ VR аван гутлаа шууд эсэнийх өмнгийг нэмчүүл яаж вэ? Аа хүн сууц боолох нь нэмчлэхгүй байгаа юм тийм шүү дээ. VR $9.5 дөнгөлтлө PC-гээ дахиад бас үнийн нэмээд PC 8.1 Юу нүүн үнүүдийн жоох жоох. Чи. Одоо уул нь бол энэ хотод байгаа. Цорын ганц PC чи манаа штэ. Өөр PC байхгүй байхгүй. Өрсөлдөгч бүгдийн дэлбэлцээх байхгүй. PC-ийнхээ үнийг яах гээд бүр нөгөө нэг 50 бүгдийн нэмгээ тэгэхээр яагаад байна? Хүмүүс суудсан болохоор үнийг нэмж болохгүй юм. Болон нэмэлч байх юм. Э? Ахаа. Энэ бас тэгтээ хөөрхөө олж ийн те $1000 өгч штт. $1000 юм чи нэг дахиад нэг өрөөний мөнгө бол ороод ирчихсэн юм байна. Нэг өрөө нэмчи. Наркед нэс ашгүй болсон. Нэг тавиад чи ажилла хийлтээ цэвэрлэгээ юус хийхгүй амар муу цэвэрлэгээ яваадах юм. Энийх босч чи энэний үнийг нэмээд. Бис дүнгийн сая VR захиалсан шүү дээ. Бис гараад VR аваад. Корно би төрсөн мөгөөд мембер сунгасан байна. Аа сунгаагүй зүгээр нөгөө чи өмнөх стрим дээр сунгасан шүү дээ.
ингээд ивэл би яаж чамаг төрүүлэх юм аа? Орлоо. Чи намайг те. Тэ зүгээр нөгөө мембер болсон чатаар чисэн намайг скамдах гэж оролдлоо. Эла гэрээсээ явчихвал төрхөөл. Эла явахгүй нөө орлоо. Шавраагаад орон гэрээсээ ч явахгүй. Ойлготой мөнгө ч олохгүй бүр. Дай болж гин нөө. Дэлаг зодож үзлээ. Дахиад зодож үзлээ. Яваа гүмтэх. Явахгүй нөө. Яваад өгөл. Аа баярмаа. Цахаа амдэрмаар ах. Эхнэрээ хайрламаар ах. Тэ. Эла манай гэрээс явлаа. Би шууд эхнэртэй хайртай боллоо. Тэ бах. Эла явахгүй. Бүр ингээ гендагаш шагаад. Ста би явчих юм л энэ хоёр гоё амдэрчих гадтай л гэж. Муха муха араал болон тэгэл муха ар суугаал. Эсний гуйлаг гуугаш шагаад ста. Эла мэдчихэж байгаа. Оо. Тэр бодож үтсэн. Бодоод үхгүй л чтэй ла. Амир. Угаас юм хүний оронцгоо энэ араа хулгайч ороод ирцэн араа. Хулгайч ороод ирцэн энэ чи юу хараад байгаа юм бэ хөө? Нэг л амир бак муухан арсан амтан. Түр нөө процессор би хулгайд алдцсан юм байж ихнээсээ. Хулгайч ороод ирчих واخхгүй. Процессор хулгайлах гэж байгаа واخхгүй дахиад. Я ер нь жоох мэдээтэй байгаад өөр писимисэн дээр эргэлдчих байхгүй бол бас ич хамаагүй хайчих болохгүй юм байна. Бууд тулгаа орж ирчихсэн шээ чинь. За консол авъя. Консол. Хамгийн үнэтэй 1380 Xbox уу PlayStation уу? Та нар юу гэж бодож байна? Xbox уу PlayStation уу? PlayStation л тий, угаасаа PlayStation гоё шүү дээ. PlayStation эсний энэ консолын юун дээр тавьд юм бол консолын ширээ гэж байгаа юм уу? Basic gamer, gamer, simple gamer, computer. Аа энэ консол table гэдээ энэ байна. Basic console table, Class console table, coffin ингиний наваад ихснээ консол нь бодвол гарах уу? Мэдээж тийг нэ. PlayStation-ийн гараа нь бодвол хоёрыг авах байх. 3142. Амар хямдхан. Хэрвээ VR PC-2-оос илүү ашигтай байх юм бол шууд консолын газар нээсэн. Дахиад мөрөөдөө уралдаа. Улаан дээр тавиад өрхье. Тэгээд Эллаг орж жоохон шоолоод. Эллаг ханаа нөлөө гэртэй байна. Тэ? Тв явахгүй юм уу? А ти нэр. Консол чинь зурагттай бол биш юм тэ. Марччих. Одоо зурагт авъя. Хамгийн амар нэг зүгээр байцны өрийн суугаа болгсон гэвэл яах вэ? Болгсон болгоогүй те. Манай их нар тэгэл нэг юм олоод хүрээд байж шүү дээ. Тэ яалаа. Ингээ өгөө. Ваа мөнгөгүй байна гэн үү? Яа мөнгөгүй байгаа та хоёр вөө. Хөөе. Би эсвэл унтац сэрэг болохоор тэгж байгаа юм уу? Амар хоёулаа мөнгөгүй зогсож идэх шээс гүлийгөө шаагаад яасан хоол авчихгүй өлцөн ч мөнгө өгөхгүй өлцөн үү? Тэ хүрэгчэндх хоол жоохон дуусаад ирэнгүүт гудлаа новшроод мөнгө төргө өгөхөө болоо шахаад яг мөнгө байхгүй штеп гэж. Аа надаа мөнгө байхгүй л. Мөнгөөт нь би шууд үстэж хаал за. Мөнгө шиг. Аж тамиг олж ирвэл за бааш. Зээла ойлаад ич гойлохгүй гал ойлааш. Эйжен тийч стрипт мөөмөөс ихсрээ шах. Хүүхдний зээл. Эл живчээд оор. Аар та.
ажилд явуулах үгүй ажил чи өдрө болгоо явж байгаа юм чи өдрө болгоо ажил хий заяо давтсан аа бас амрах санаатай чи юу хийж гээгүүлсэн гэж амрах гэж байгаа аа таваад амрах хэрэг ойрын 1000 жилдээ байхгүй за Орч гэсэн чинь загнаадах юм болоод байна. Элаг л загин чи. Нөгөө хүний үхтээ. Чи ирээрээ дуусна. Би нэг хүний үхт тийжээж байгаа шүү дээ. Нөгөө нохоо тийжээж хахаар хүн тийжээ гэж бодоод. Гэсэн чи хүн тийжээж тийжээвэл нөгөө толгой цусна гэдэг нь шүү дээ. Эла миний толгой цусдаад болтгүй юм нохоо. Тэр нь загнаа сууж байна. Хоёр контроллер консол сандал бас хэрэгтэй юм уу? Энэ чинь тэгвэл юунаас PC-нээс яалахгүй үнэтэй болчихлоо шүү дээ. Юу зургт хэрэгтэй. Юу сандал хэрэгтэй. Тэгээ би зургт нь бүр 65 инчийн сандал бишээ зургт тавьж байгаа. Сандал, сандал. Би багасаа цохиулаад өссөн. Одоо яаж цохиулсан мэдрэхгүй шүү дээ. Жарын тарын чинь зургт нөхөдтэй. Манай PC чинь бас л тансаг байна, тансаг байна тий. Бараг 25 сая төгрөний үнэтэй комноттой тэгснэ 65 инчийн зургттай зургт нь шууд ханандаа суурлуулгадчих тэр одоо сандал ирчвэл консолоо асаалаа сандал нь жоохон суух устдаар бол айгүй гоё сандал бол үнэхээр суух анаа би юм уу өнтер сандал За. Консолын үнийг хараад өрхөө. Наа. Сол 7. 8.4. Эсвэл яг адилхан үнэтэй юм байна. Бүр ямар ч ялгаа алга. Тэрний орон зүгээр VR-аараа дагнцсан дээр юм биш үү дээ. Эмс тавтай бич матрасны дээр шил байхгүй асуудалгүй тий. Бодигард энэ түрүү бодигардтай. Кафе анир кафе руу орж мөнгө авъя. Манай кафе хэдийг олсон байна. 3000 болж ин дахиад 3 өрөө 1 2 3. Одоо тулсан уу? Даашаага эргээд үн тгээ үргэлжлээ энэ үртэл явах юм бах та. Монголдо цорын гадсаа. Тэ өрөө болгоно VPC гээл. Амар рекламадал яваал орсон чи яг ийм PC байвэл тэ. Стач дээ өрөө болгоно VPC гэдэг яваа орсон чи зүгээр ганц ком ганц мишок. Ихснээ юм нөгөө 0-ийн хаалчаа. Дүнгүүтлээ шууд цагийн 30,000 гэж шаачна үстэ. Ээ. Ямар амир үнтэй юм бэ? Хуцаатайгаар өвстэй гоо цагийн буудлаас хямдхан байгаа үстэ л гэж. Аа, надаа ихэд одоо хэрэг байна байхгүй дээ тий. За. Одоо? Одоо нь одоо 8451 доллар байна.
VR-а дахиад нэмж болж байна. VR нэмхээс гадна би хоёр дахь агарч болгоч тавих хэрэгтэй байх тий. Гэхдээ бол хоёр дахь нь бас тусдаа өөр температуртай байдаг байлгүй дээ. Эсвэл нэгдсэн нэг температураар явд юм болоо. Шалгаад үзье. Эчээ 25-ын юм. Дээдлийн давхарт. Алтатга 21 юм. Хоёр өөр температуртай юм. Тэгэхээр би дээд давхартаа нэг эс яваад энэ манай чи цэвэрлэгээ хийлдэ хөөй. Бүр яг эле шиг цан гаргаж эхлэх гэж шүү юм. Икс нэ? Одоо надаа 10,000 юм. Яач ээ? За ингээд тулчлаа заяо. Одоо энээс чааш би дахиад өрөө авах боломжгүй. Энэ хоёр моёр бүр ингээд хаалган ингээд оо маа яг ингэж тулсан үсттэй. Ингээдтэй бүр. Арай ой. Арай ч тест би бүр яг ийм PC нэмэр. Чиний эцсийн зөвлөгч яг юу хийсэн гэдэг вэ? Би зөвхөн хүмүүсийг амар троллдохыг хүссэн гэхээс. 7 12 12 өрөөтэй юм байна. Тэгэхээр одоо над нийтээ дахиад 5 яах байж л. Тэгээд тэр 5-ыгаа сайжруулад тулгай ичүүл ингээ бүгд тулчж байгаа гэсэн үг шүү дээ, тий. Матрас агаад. Хэр удаа стрим хийдгээр ийнэ. Одоо майнинг юм шиг, майнинг хийдэ нэрнгэсэн. Одоо бол компьютертэй холбоотой ер нь хийж болох хэмиг хийг үдчилэн шүү дээ хэдүүлээ. Консолтой боллоо, VR-тай боллоо, PC-тэй боллоо. Одоо үнийг үсгэдэг. Код майн шиг. Амар майнер болээ. Койн а тийшээ. Эд майнер бодлооч аваал. Нэг жоох оронд нь бүх сарж байгаа байхгүй те. Цагийг үргэлж үр бүтээлтэй өнгөрүүлэх хэрэгтэй байхгүй. Цагдаа наваг нийцлээ би аргуунагийн бүхсийг харлаа. Аа. Эсвэл нүглийн нүдийн мичиг гнээж юм да. За. Майнер $1,000. Нэг ширхэг $1,000. Надаа риг хэрэгтэй юм уу? Би видео картаар майн хийхгүй бол надаа риг ямар шаардлагагүй үсттэй. Шууд л нөгөө юугаар хийчихэж байгаа юм чаа. За. Энэ бас энэ ч тавхан чаашаа. Нөгөө ороод хоёр давхртаа л хийч дөө. Тэгээ хоёр давхртаа хийгүүт бас. Ваа. Жигнээс PlayStation дээр тоглох юмстай. Энд болон тавьчих юм ер нь. Ер нь энд тавьчих те. Код интри. Майнер код гинү. Тэгвэл би ямар ч хэлсэн өөр нэгэн юмтэй биткойны нөгөө төрөвчтэй болох хэрэгтэй юм шиг байна. Тийм байна. Би төрөвчтэй болох хэрэгтэй юм байна. Тэгэхээр ийшээ ороод сайт руу нэвтрээд үзээтгэе. Крипто. Портфолио. Ага. Чотны дор нүцэхгүй. Төлөө олцсон биш. Төлөө олж ин олж ин лээгээ. Тэ би бүр 500 мянгатай одоо болчих юм болов лээгээ. 1000 кейс нэх гээд байгаа байхгүй. Аа, сачлаа. Энд байгаа шүү дээ майнер. Одоо сачлаа. Игээд the code can be used for mining in easy ATB 2 гинэ.
Easy ATB 2. Аа, миний хүүхэ. Чи бүр намайг. Аа, маань. Easy ATB 2. Шүү, томор очихгүй заавал Easy ATB 2. За, эхнийх нь ассаа. Хоёр дахь нь ассаа. Гуртан ассаа. За. Одоо гол нь би хэр ихийг олж байгааг яаж мэдх юм бол? Тэр бас аягүй юм дээ. О, хачуу. Төрчих. Олоод за. Эндээс 6000 гинэ. Энэ хэр хөөх мөнгө олоод ишүү. Ээ. Бүгд туссан. Одоо би энэ дээр нэмээд юу ч бодлогож авах шаардлага байхгүй те. Монголын цорын ганц бүх өрөө нь VPC. Тэ. Мика ашла тийм мика цац. За би чи би юу их гэж лээ. Ямар ч гэсэн тэр Монголын цорын ганц бүх өрөө нь VPC бол амар орлоготой байх заяа. Амар орлоготой байна. Ийм PC бол хаан ч алах. Манаад л. За тэр яах вэ? Энд чи ингээд гайгүй орлого олцсон. Биткойн оо. Одоо Average mining power нь 225 мега хаш секунд гинэ. Тихснэ? Миний олж байгаа coin хаш орж байгаа вэ? Шууд крипто руу юу? Портфолио надаа юм ба тий надаа юу ч байхгүй шүү. Amount owned энэ вэ? Надаа биткойн байна. Байхгүй биш байгаа юм байна. Олоод байгаа юм байна би. Гарчлаа. Энэ бэйс юм байна. Nice. Тэ. Би биткойн олоод байгаа юм биш шүү. Одоо надаа дахиад хит байна. 10000 байна. Дахиад нэмээд майнер авъя. Дахиух майнертаа болъё. Олон энэ хүүхэн шинээр юу ирсэн нь риг ирэв бай. Тэгэхэр маргааш ултлах үлээ. Өнөөдөртөө шууд гэртээ аваад унтаад өгнө. Эльта нэр юу вэ? Эльта манахаас зайлаагүй байгаа. Ерөөсөө зайлахгүй юм дохон ирэхээ. Нөгөө бүбүү 25000 өгсөн өгцөө. 25000 өгөөд надад буу өгсөн. Бид ч хэрэггүй буу. Би буугаар ганцхан ээлэг л болох гэсэн. Дээл өгөхгүй. Манай ихтэй ч өгөхгүй. Мөнгөг. Чи мөнгөг. Тэ, морал нь 30% манай ихтэрийн. Манай хүүхдийнх 50%. Бүргэчэнд нь хоол өгнө, ганц бүргэр өгнө. Маргааш ихэд хоёр хоёлоо хоолгүй болно заяа. Тэ, тэрнээсээ ч дандаа хоолгүй амьдраарэ. Би бүрэст Орон гэрээсээ явуулахын тулд хол оронж боогоод, амьдралаарнж боогоод, сэтгэлээрнж боогоод. Жипүү залхахаар амар ичтэй, жипүү яг илүү олж чадах болов. Нэг риг дээр нэг дөрвөн жипүү хийгээд ганц хийж үзт юм уу? Ганц хийгээд үзчих. Тэ аргуна. Ва на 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 на. Чах өгчтэй охин чүү дээрээ. А дахиад ригүүд ирцээ. Авлаа. Дүнгүүтлээ. Энийг аваад нэг риг кейсэн дээр 3 орд юм бах та.
Өө хинт ордог байсан ч. Баян энэ ч бүгд л авч. Одоо жоохон. Жоохон өөр ярьж эхэлье шүү. Айтцсан. Тэм нь мөнгөтэй те. Юу ч хамаагүй болцсон надаа. Эхлэг зодоод байхад намайг цагтаа ирж баримтлахгүй байх хэрэгтэй. Яагаад? Мөнгөтэй юм чи. Харалт 520,000 амар ухгүй манах чаа. Юу ч гэсэн омрийг энд босгочээ. Тэгээд байж. Үүтлэж бүгөө яаж хийх вэ? Insert aynı. Зураг ортын бах та. Гад нэг карт бол тавил тавьчаар л харагдчихна. За, рүүг усан. Рүүг асаасан. 251 мега хаш юм байна. Энэ болохоор 75 гш. Ваа, энэ амар олт юм биш үү? Бид нар ч яруу хог юм биш үү? Энэ жижигхэн нөгөө юунууд майнерууд. Зүгээр график карт рүүг босчихсан ба хамаагүй л ашигтай биш үү? 75 авч гисэн. Авааш. Бараачтай тогны мөнгө талих бах та. Тогны мөнгө дийлтгэл байгаа да. Энд дээр дахиад нэг карт тавих юм байна. Ер нь бол одоо ингээд майнераар явчвал ер нь хэрэг ашигтай бол. Олон би майнераа бас хэрэг мөнгө олоод байгаа мэдгүй байгаа даа. Учир байгаа байхгүй. Одоо над нийтдээ 0 10,023 байгаа. 0,023 гэхэр чи 1,100 доллар хүрэх юм уу та байгаа юм бэ. Нэг бүхэл биткойнтэй болчих юм бол яг хоо 228,000 доллар болох юм байна. Тэр айгүй тогтмол байдлаар риг нэмж аваад майнер нэмж аваад те ерөөсөө яг зогсолтгүй л аваад ах хэрэгтэй юм байна. Олдох юм бол шууд мөнгө зараад аваал мөнгө хара занд идэж идэрсэн. Одоо бол өөр болж байгаа шүү аа. Шууд тэ. Уушт. Ер нь бол шинэ ихтер авъя гэж бодож байгаа. Одоо тэгээд хүний өвчтэй зөндөө удаан өсөглөө одоо болоо штэ. Яар. Элн маск хүртэл манайхаар үүсүүлж байгаа болов уу? Ийм амар баян болсон биз дээ. 520,000, 520,000 аа. Амар. За. Урамч үгээр хөтлөж аваад. Кафе бол одоо тулцсан шүү дээ. Кафе дэр надад бол өөр хийх юм байхгүй үнэхээр. Үнэхээр юм байхгүй. Ажилчтай тулцсан. Кафе тулцсан. Одоо надад ерөөсөө хийх ганцхан юм үлдчихэ. Мөнгө олох. Одоо надад мөнгө олохоос өөр хийх юм байхгүй. Энэ хэд вэ? 1300. Энэ хэд вэ? 11 доллар гш. Чи хот дог зараад байгаа мó, зарахгүй байгаа мó? Речти. Гэснэ? Юу нэгэ гайгүй те, мөнгөтэй болцсон юм чи шууд. Эсийнхээ спикерийг сайжруулчих те. Гэснэ кофений машин авчи. Гэснэ шууд хулгайчийн нөгөө нэг аларам авчи те. Вендинг машин авчи. Гэснэ шээлтүүр авчи. Өөр 0 нэмээд авчи. 0-той тол тавиа шаачи те. Савнта болчи. Гарах таадаг болгочи. Өргөчтэй болгочи. Тоостертэй болгочи. Пэйч авчи юу юм бэ? Бүгдийг аваа шаач те. Тэгснэ? Одоо өөр хэн компьютерийг сайжруулах вэ? Цагийн компьютер, keyboard, mouse, сандал ширээ тулцсан. Болоо. Одоо энэ PC-д би хийж болох бүх юм ингээд болгосон. Яа! Эмэр үү? Ээ? Яа, энэ сандал мандал харалтай хөө. Сандлаа солилоо миний FPS 60-аар нэмэгдчихлээ шүү дүнгийн сайн. Ээ. Аа. Бай юм шиг. Аа. Аваро 20,000 аа. Энэ спикер өдрийн харалтаа.
Та нар ийм спикертэй PC харсан уу? Хараагүй шүү дээ. Гэтсэн манах юм бохгүй юу? Гэт. Одоо идэт. Баяцсан ч гэсэн цагдаал намайг сул өрхөхгүй байгаа юм да. Айгүй ядаргат. Тэгснэ. Морин дээр нэг дахиад ганц бооцо тавьчих уу? Ба. Аа, дуусаагүй байгаа юм уу? Тэбл трэш үү? Ширээн тулцсан шүү дээ. Дахиад цэвэрлэгч авч. Харин дахиад нэг цэвэрлэгч авчмаар байна. Одоо PC 95 руу а 50 200 мянга болох юм шиг юм те. PC нэг нэр яа. Энд тоглоом хэдүүдтэй болчихо. 5. Миний би одоо яг ингээд нийтдээ 5 дахь стрим дээр тоглолчихно. Дахиад кафе авч болох юм биш үү гэсэн үсэ. Ирүү үнэхээр болов би дахиад кафе нэмж аммаар байна. Энэ бол ингээд тулцсан. Ягаад гэх үзээтгэ. Болвол болчлээ. Баггүй. Дахиад газ л байгаа юм байна. Дахиад газ нэ газхан л юм байна. Энээс илүү юу алга. Уулна яатсан бол нэмэд нэг газыг авцсан бол те. За тэр яах вэ? Одоо бол майнер дээр шүү дээ. Ерөөсө майнер дээр л төвлөрийн шийдсэн шүү дээ. Гоё лугаач ээ. Манай нөгөө зардаг хүүхэн. А би бүгдийг авцсан юм биш үү? А гүлгий маргааш ултал хүлээхэндээ. Одоо надад хийд вэ? 18247 гш. Ваа. Бич бичээр шинэ Монголын шин сайт болоод явсан байх шүү. А өнөөдөр та нар нааг ер нь та гэж дуудах цаг ирсэн байх шүү. Эйлэг л цэвэрлэгчээр авчирч. Эйлэг цэвэрлэгч хийхгүй гэсэн. Тэхэр нь муу нохоог яасан штэ. Аа. Аа баяр маа. Хоол болгоцсон. Одоо эйлэг идэх хоол байхгүй тийм манай гэж. Тэгээ дээрэс нь өдөр болгоо ажил хийлгэж байгаа. Ер нь маргааш ихэд энэ хоёр хоол болноо. Тэгээд яг нэг хүн хоолгүй болоо шалдаа буугаад ядраад ирэхээр ер нь нэг орон гэрээсээ зүхтааж мухтаагаал тээ энд ингэж амьдарч яхаар ер нь л зайлий гэж боддог болд нь штэ. Тэгэхээр эсвэл ер нь маргааш ихэд манай гэрээс явчих байхаа. Тэ. What? Яасан гэж хүү? Цагтаа орж ирсэн нь хөөл бус майнер ажилуулж ингэ намайг торгочоо яваад өгдөг ш. Сониш. Биткойн үнэ өссөн байна. Надад гэхдээ нэг бүхэл хараахан цуглараагүй байна. Биткойн ажиллах 20%-ийг торгочих юм гэхээр тэг би биткойноо цагдаагаас яаж нуух юм? Э яаж нууж болох вэ? Харин мэн бэ. Хатаа утсаа зүгээр л байна. Юу юу. Цааны тэр нөгөө нэг маршрутын гаргаж ирнэ гэсэн юм уу? Энийг авцгаа. Олоо надад авах юм үлдээгүй. 21,000 та. За 500,000 руу ер нь болов. 500,000 өнөөдөр хийчих юм байна уу? Иртээ юу? Иртээ нэрө болох юм болов? Иртээ үзээтгэ. Хэрвээ гертэ хийж болох юм бол гертэ авэж аяачээ. Тэ энийг заваа чанга сэнсний дунд тэгээд эла мэла унтчих юм биш. Надаа аваа мат. Тэ тэр эллег 50 унтно, 50 биш унтно. Тэмээ аргуна. Үжигли аргуна. Гөө мшаа чич нэрэ. Тас. Аугас шүн болж байгаа юм шүү. За цэцний нэг мөр яачдөө. Унтаад өгдөө. Эл одоо гуйлгцнаа дадлаг хийж гэнэ. Удахгүй ажлын талт дээр гарах гэдэг. Ичиг майнер удаа арх гэдэг нь хаанд чи. Дотор нь. За майнер бол гэртээ тавина гэж байхгүй юм байна. Майнер бол гэрт болох юм байна. Ингүүг. Морал нь 10 гш. Морал нь 20 юм. Та хоёр яасан манай гэрээс явах болоогүй л байна уу? Хөрөгчлөнд нь хаал байна уу? Байхгүй тий. Ямар гоё ад жаргалтай гэр бүл вэ? Манай гэр бүл. Бид манай гэр бүлд
хайраас өөр юм алга энэ гэрт. Үй. Ажилтаа яваа чи морал нь 0 болсон ш. Үй, ажилтаа яв чи юу юм. Эсэ масохист болохоор зовж амьдрах төвтэй байгаа байх гэсэн. Болдог бол аргууны бодлоо татсан гэж. Аваад гараа нафи. Э? Хүмүүс жаваад. За. Майнера 0 хийгээд хэрэг. Ваа, юу вэ? Юу баг бас вэ? Ваа! Ваа! Ваа, энэ бин бас хөө. Ууе, чото. Каста бүр ингэж бааж болд юм уу? Арайч тий. Үлэг. Би нөгөө шалны модоо тэгээ аваа шийдтсэн шít. Яин дээ. Үти баймэр те тусгуур насгуур дотор хөтл баацсан байдаг ш. Гэснэ тол мөл хагалтсан жоох ш. Тэр нөгөө сая асуурлаа баацсан байгаа шүү дээ. Тэгээ би нэг юм санчлаа л даа. Намайг бисээ ажиллаж байхад манай шилтерлүү баацсан байсан. Тэр бол энэний хажууд гайгүй юм байна те. Шилтерлүү баах болвол. Тосхуурн дотор те дүүрэн баас өйдөг шаацсан. Эхнэр хүүхэд үхвэл тоглоом дуусна эхнэр хүүхэд нь үхт юм уу? Чам шиг шинэ коп дахиад майнинг тгүүл худалдаж авч болохгүй гшааж юм. Юу солиороод байгаа юм бэ? Надаа мөнгө нь байгаа үл би хэдийг ч худалдаж авсан яадгийн. Ваа, тэгээшээс тэгээ эхнэр хүүхэд нь яг яасан гэж үхэх юм бараад дээс. Олгүй болохоор үхчих тийм үү? Яй. За хэрвээ сая заяо намайг юм олон майнер худалдаж авч болохгүй ээ гэд солиороод байгаа болвол Яч энэ жижиг нөгөө майнерууд байгаа шүү дээ. Эдрийгээ зарангуутлаа нэг том риг худалдаад авчээ. Риг бол хамаагүй илүү юу олж илээ шүү дээ. Ваа, эдрийг худалдаж худалдаж авахгүй ш. Үе. Ямар тэнийг юм бэ? За бич би энэ яг майнерын хүүхэд скамд болох гэдэг шүү. Чи нэг яалч авахгүй скамдад нь шүү. Одоо энийг буцааж авахгүй юм уу? Авахгүй тий. Яа, тийм нэг одоо бодлооч авч болчих шүү. Вэ? Чи надад тоглоод ах уу? Эний хүүхэ. Хүрхэл чав шиг шинэ копстой би зарахгүй марахгүй гэснээ. Одоо учиргүй май май бүгдийн ав болно шүү дээ. Гүлгчөө. Нэг дор олон гэж ажиллаж болохгүй юм бах та. Ийм бийж магадгүй. За. Одоо дахиад ригээ босгочээ. Нэг дээр яг 6 орд юм байна.
6 ихсэн үү? Чиний баримтлах зарчим юу гэсэн чи next дэс нь нэг их зарчим шат байх зүйл байхгүй. Ээлэгийн замаар л очихгүй бол гшаахан биш үү баг. За чи ихнэр хүүхдүүд хүл баларна гээд байгаа те. Цагдаад баригдсан гээд заахгүй байгаа юм шүү. Чи жижиг ширээнд ороо шааж болно шүү дээ. Тэгээ хамаг хамаг зүгээр нэг 500 доллараар торгуулж ах хамаггүй шүү дээ. Би тэрнээс их мөнгө олж авах тэр цагдаа орж ирээд намайг би одоо ч хамаа дахиад майнинг түүлж зарахгүй гэж. Энд хүүхэн чи өвчтэй юм бах та. Солиотой юм бах та чи одоо. Юу л юм бэ л та. Газар тавьсан төхөөрөмжөөс хамаарад зарах зарахгүйгаа шийдээд байгаа юм байна. Тэнгүүт нь би одоо идрийг ингээд газар тавихаа болоод загаад авчин штэ. Тэгээ одоо гүүгээд очингууд нөгөө хоёроо шууд учиргуу зараад өмнө. Зөв зөв л ахалтай. 500 мянган доллар олох чинь бас нэг амархан ажил бол дарахгүй ш. Зайл гуйхгүй чамаг. Харамч амтэн бэ? Үнгүй аваад байгаа юм шиг. Өч олонгууд олоо. Эцэст нь уншлаа. Аа. Бэлгүүнээ битсэн юуг нь бүгдөө копид жаваад спамдаад байгаа юм уу? За, спамцсан хүмүүс бүгдөө таймд уусан. Э. Өртө эхнээс нь таймдлаа байж гараа. Аа нэн бэлгүүнээ тайм опа ока тайм опа өөр нэгтэлэх юм уу да тайм опа Өөр энэ Эла битсэн байна те. Эла папа тайм гац гонго болж ах шиг. Майнер яд ди биткойн олборлно. Тэгээ биткойн 28,000 доллар молох юм. Ер нь бол боломж өөрх мөнгө олоод байгаа. За энэ 301-ийг олоод энэ 201 дахиад нэг риг болно босгоч жол те бас л нэмэлт мөнгө л юм да. Тогны мөнгө 377 доллар болоо ш. 40 доллар үлээ 60 долларын л юу орж ирж байсан ш надаа. Тогны зардал битсэн чинь нэмэгдэн ш. А Элагийн битсэн юм ба. Аа нэг бицэ баруун 2 цаг үзээ суудсан гэж. За. Одоо? Одоо надаа хийдвэ 40,000. Гайгүй шүү. Цаа чин баяжаад шүү. 500,000 айгүй ойрхон санагдчихээн. Яг өндөө бол надаа одоо боломжтой санагдаад ихэлчлээ. 500,000 бол үнэхээр боломжтой санагдаад ихэлчлээ. Тэгээ цагдаа ирэхгүй болгоод нэгснээ крипто руу ороод мөнгө харчээ. Я надаа 0.1 байна. 0.1 гэдэг чинь надаа 2900 доллар байгаа гэсэн үг. Биткойноор бол амар бага мөнгө шүү дээ. 2900 гэж. Тэгээ миний майнер чинь бараг 2 хоног тасралтгүй ажиллаж байгаа үстэй. Ээ 2 хоног тасралтгүй ажилласнаа 2900 доллар гэж. Уцаад баах уу? Ядаж 1000-ыг олох хэстэн байгаа үстэй. Ээ. Хай хангу. Аа, өхрийн гоёс ирсэн байна. Та. Баярлаа өхрийн гоё. Та миний жиггэ өвлийч. Эндээ баярлаа. Хай гэдэг тий, хай. Аа, шиг баг ороод ирсэн байна. Миний гац талкертэй. Хай шиг баг. Нээж болох кафег нээгээч. Нээсэн шүү дээ. Одоо наадт өөр шинээр нээх юм байхгүй. Би бүх юма нээчлээ. За, би ягаан морин дээр тавьчих тээ. Манай ягаан морь тавт явж гин. Тэгснэ винер нь бор морь гэж. Мэ, скамд болчлаа.
би бүр юу ч үдсэнгүй те зүгээр боцоо тавиад цаг нь дууссан чи винер бор моргш нөгөө нэг юм дахгүйч махгүйгээр уралтж байгаа хэсэг мисхийн бас харуулж болно доо баахгүй аа бай юм аа яг тэгт энэ майнерын чимээ идэхгүй алхаад байна те мангарч ва чи юу болов ээ ава шийтгцэн байдаг ш Энд та хаяа тий тоглож байгаа хүмүүс нь өөрсдөө гэж махтахгүй эргүүтээ тэгээд яг юу юм бэ? Компьютер маа компьютероо унгаач хайшаа. Биткойн бол яга яалч хүнийх. Эх. Аа. Авчихсан тоглоомд хожигдоо тэмсэн дээр. На чимээнис чим болж рейд чи унах вэ? Бас беж болонтэ унши. Үтэн байна. Би явахгүй. Үтэн байна, хүүтэн байна. Хүүтэн байна. Манай эси яасан дахиад унтсан юм уу? Энэ ажиллаж байгаа үстэй. Ажиллаж ин. За. Дээдлийн өрөөний эси. А? Хүү, шатар гарчдаг болсон. Би найжилчлээ шүү. Тэгээ яг хүүтэн байгаа. Эсвэл хажуудлын өрөөнд бас тустай температуртай мөн. Нөгөө юу хаа нэ? Температур үзэгч. А энэ дэр шүү дээ. Колч. Э? Яагаад? Чи ажиллахгүй байгаа юм уу? Талаач. 4 5 юм бүрийч. Энтэв за одоо халтсан. Дээдлийн давхар. Маа 16 гш. Үйе халаач. 24 авто маа одоо 16. Аа за одоо халтсан. Энтлөөрөө. Энтлөөрөө тусдаа температуртай юм бай. Дахиад нэг хийсэн авах юм бай. Air conditioning аваад тэгээд надад 58,000 доллар байна. 58,000 доллар ихээр бисний юм жахгүй харин тэгдэм үү? 58,000 таа юм чаа. 1 2 3 4 5 Record Тэгээд keyboard keyboard нэг хоёр монитор нэг хоёр маус нэг хоёр эгэ ширээ нэг хоёр эгэ VR контроллер гэж би эдэн процессор авчлаа гэсэн марташ хавыг авсан тий 3 3 гэдэг чинь 6 ширхэг VR контроллер 1 2 3 4 5 6 Эт 1 2 3 Яа! Эмэр удаж авч ий дээ өө 25861 доллар гш. Бүүм те. Өнгөтэй өм чи өөр штэ нэрээ. Амьдрал бол үнгээр амархан биш үү? Үтдэ аа. Нэг чичтэй. Надаар бууц хийсэн юм байна уу гш. Амаа үгэнд ороогүй болохоор торглоо гшээж ийн үү. Яасан гэж. Үгээр цагтаа уйдхаараа баг намайг торгодог болцсон байх шээс. Үгэнд ороогүй болохоор ч торглоо гшээж гшээ. VR-ийн ширээ аа мага тиймдээ VR-ийнхаа ширээг аваа юм шүү дээ. VR-ийн ширээ. 1 2 3 Яа ц ц ц Баян болохоор чи мөнгө салгаж байх. Харин энэ араа А Миний захиалсан компьютер багтахгүй ингээд годомжинд хөглөрдөг болсон бэ штт. Аа ямар гоё юм бэ дээ.
Хүн бас ингэж баяж гүтэр ирдээ байна. Одоо бүгдэн дээр нь суугаад баа гэж. Уу тэр хараа. Аваа явчлаа. Фу. Тимэтиг ам чирээд цухтаач шүү дээ. Уул нь заавал ингэж үхвэ нээхгүйгээр ууц үхвэ хийчих болдог бол. Уу ядаргаатай заавал хэн тэх юм гэж гарч орохгүй. Доохон тийм ээ. Яа, гэхдээ энэ ригийн чимээ бүр арай динтнээ өө. Уу шиш. Зөвсрө. Дэд ишиг PC-ийнхээ надад шигдээд. Шидэд. Шидэд. Шидэж чахаар юм шууд л байрлуулчихлаа. Заавал бүгдийн шидэж мэтэл өөртөө ажил утаашаа. Бас нөгөөд чи нөгөө нэг жоохон баяжаад ирсэн чи жоохон залхуу малхуу болж эхлэх юм шивэ. Жоохон цаман заман суугаа тий. Өө нөгөө би баян би олон компьютертэй гэсэн шиг зүгээр шууд гаргаж ирсэнээ. Шал руу бүгдийн шидэж шээ өст. Нөгөө мянгат малчин ганц нэг хоноо чон дөхөр тоодгоо гэшээ. Тэр бол ганц нэг хэн процессор гэдэг бол над бол сонирм биш болсон биз шүү дээ. Идүү баяжаад. Come here. Ам вау. Яа, тэр бүр хин. Олын юм нэг дор захиал чи ингэ зөөх чи бас. Ямар Ota bur. Жохон тээ, жохон ер нь бол жохон залхуу үрдэж шүү. Эл одоо ингээд дими годомчонд гойлоггүй сууч муухай царилж чахаар иймэрхүү юм дээр над буцлах хэрэгтэй шít. Тэ? Эчний хүний үхчих гэсэн ингээд аава аава гэж гүгэдэх юм бол би бас өрөвдөд тэр хүний чинь бас хайрлаж болно шít. Тэр эл өөрө тэнэг байгаахгүй тэ. Миний ашиг олж чадахгүй байхгүй. Чи сонсож байна уу яла? Үе. Ат. Ол авчихгүй бол өвчгүүд ээ. Жихнээсээ та нар ярьж байна. Жихнээс үхэх юм хоол авчихгүй бол Тэгээ үхэх юм бол жихнээсээ тоглоом дуусна тийм үү? Ээ. Би уулын тэр хоёрыг ингээд албаар л нөгөө залхаан цэвэрлүүлээл агаам л та. Тэгээ үлсгэж мүлсгөөл хоол ундгүй сэтгэл санаагаар нь унгаагаал стресстүүлээл тээ. Тэрөө үнэхээр үхдэг бол би жоохон санаа зовж эхлэх гээл үй дүүл бас тэгэлээ шүүд. Отот хаац тийм л би. Аниг дөөрөөс юм шиггүй шүүд. Бэлэ миний хүүхд биш шүүд. Хүний хүүхд шүүд. Би хүний хүүхд өсгөж байгаа шүүд. Намайг дөөрөөс юм бол тээ миний хүүхд бол алцахгүй хөөхөн. Утур хагур гүгэл тээ аава би PC-ний чи ажил туслах юм зүйлээл цагийн компьютер дээр суугаал те миний өмнөөс ажилт мэжлээ. Эл бол байхгүй шүү дээ. Хүний хөвгт хөрөн бүртээ гэж. Гар ажил хий те. Цэм нөгөө зуур тоосго зөө гэсэн чи гуйлах гоошаагаад. Албаар тэр манай байрных нь миний нэр хүндийг унгааж байгаа те. Одоо манай байрных нь тэрийг хараад ярьж байгаа ш тоорндоо. Та нар харсан уу? Яг энэ дагуур хөвгт нэг үүдэн дээр гуйлах гоо сууж иллээ гэл. Яг ч гэсэн бөөм хүн чанаргүй муухай амт юм аа гэж. Тэгж байгаа хөөхгүй. Эл албаар намайг тэгж хүмүүс муу хилүүлэхийн тулд ойлгож байгаа хөөхгүй. Тэ.
Би ингээд ийм амжилттай PC ажиллуулж хад манай дээр цагийн ажил хийж болно шүү дээ. Хийхгүй аахгүй. Өөрөө бодлоо албаар гойлох байгаад байгаа хөөхгүй юм бацаа. Юу нь бодоод тасч ээлээ аймаг гоё хурцлах шээ. Ээлээ өч зодно юм уу? Өнөөдөр л ээлээ зод. Арын дуру. Мат за. Оо хав хоо. Өтөл одоо юм шөөл гэсэн тий. За. Бүх компьютеруудаа тавьсан. VR нэмсэн. 2 компьютер 3 VR нэмэгдсэн. Одоо юу аммаар? Дахиад биткойн майнер нэмж аммаар. Надаа 43,000 доллар байна те. Би бол амар ба юм байна. Эле байхгүй юм шиг. Эле бүр гомдоо яваад өгчий. Одоо баг амар орлох гэж байгаа. Эсвэл чи жих автер өчсөн юм болом уу нөхө? Үхгүй бол бүгдийн банд шүү тэгж хэлсэн юм шүү те. Хэрвээ та нарын хэлсэн шиг хоол ундгүй байгаад манай ихнэр хүүхд хоёр үхгүй амьд байгаад ах юм болоо л. Бүгдөө бан авна. Эмээ хөө. А цагтаа намаа нэгжиж бай, нэгжүүлээ. VIP room нэг хийх үү? Хийц шүү дээ. Ваа! Гомь сайхан үцэх шин. Манай VIP room харах уу хаавал? Хар. Таваары 20k тий. Орлоо. Маа, манай админ. Бүү манай VIP room-ууд. Ийтэ 12 өрөө байгаа. Дотор нь унтаж болно. Амар гейминг компьютер тий. Энд чи бүү унтаж чинь үү? Мэдээж унтаж байгаа бүр тамхи хүртэл татчих болчих юм шүү дээ манай VIP room. Ойо. Ойлтаа. Жихэн аав таны хэжүүд байгаа үст тийм тий тий. Жихэн аав нат. 22,500 доллар гэж. Ваа, энэ манай юу чи нөгөө нэг тэгэ хонолдог PC чи бүр амар мөнгө олоод байгаа юм шүү. Чамд угаас зарах юм байхгүй юм шүү. Би унтаагүй болохоор юм уу шинжлэхдэггүй юм уу? Тэгээд тах шиг юм тий. Би тэг унтаж амжихгүй ажилласаар контролхоцлоо шүү. Үлэг. Аах би 0 гэж харсан. Угаас яг 0 шиг байгаа юм шүү. Баах 0-ийн хаалтнууд снэ дотор нь PC хийж идэх шиг юм да. Кафе сайжруулалт орох гоохгүй. Тулцсан. Одоо энээс илүү хийх юм байна. Тэ тоёр яс үлсэж гинөө. Үлсэн л дөө. Хоёр гүлэг. Хоол байна уу? Байхгүй. Ядарч гинөө тоёр. Ядарна л да. Угаасаа тих ёстой заа юу. Та хоёрын тавлын заа. Эч чи намайг хуураа чамайг төрүүлсэн тэр өдрөөс хойш та хоёр тавлингаа сонгоцсон байхгүй яла. Тэг. Гонгорхон хөргөч нь бүгд гонгорхон ол хөргөч нэг гонгорхоо бийж. Тэгээс. Хай миднайт. Хэр удаа их хийдгэр ийнэ. Ана хотод буудл байдгүй болохоор буудл олгож ажиллаад байгаа юм биш. Ийм нь бол тийм л байгаа. 100 кейс явуулт юм шиггүй 1000 кейс. Яг 1000-аар л явуул. Айн дэлхийн хамгийн сайн хойд аа тийм ээ. Би нэр төрөө хадгалах гэж үнэхээр хичээж байна. Сайн хойд байх гэж намайг ямар их зүдэрч ийн гэж бодож байна. За илүү их тип авна. Тэгээд орж ирж байгаа нөгөө нөхдөдтэй гоё ярина мэрин л зайж энэ яд. Ваа! Энэ ингэнэ миний өнгөрсөн амьдралдаа намайг хэр хүнд гар бийснийг одоо ингээ хүмүүс мэддэг болчихно гинэ. Тэгээ надаас айгаад улгаач нар бол манайх руу нэг ойртохгүй гэж байна. Одоо би илүү их майнер худалдаж авч болно гэж байна. Тэгээд би гоё нэмсгэлдэг болно. Дахиад нэмж майнер авна. Икснэ. Аа. Алдсан мөнгөө буцааж авч болно гэдэг мөрөдтэй тоглоод. Тэгээд дахиад майнер авч болно. За үгүй майнер юу нь бол айгуу зүгээр байгаа шүү. За нэмэд майнер авъя. Одоо бол би дахиад нэмж майнер бол бүрэн боломжтой болчлоо шүү дээ. Уу наваг шинэ коо гэдэл юм аа. Одоо би бүгдийг авна заа.
чи өөрө шилхэв заа юу? Би түрүүн тэгэл яатсан юм бэ л та. Нэг жоох алдаа маяг юм ашиглал нэмээд худалдаа давцсан юм байна. Тэрнээс шүүд би угаасаа худалдаж авах ёсгүй байсан юм. Бид бай 3396 чамд 37 ах нэг үеийг бол хоосонгүй 40 боломж. Яа гэхдээ энэ бүр энэ уаа юу вэ? Юу вэ энэ майнер чи юу хийж байгаа юм бэ? Навш нь болцсон юм бэ? Мосонод яачлаа л да тий. Ямар нэг байдлаар майнер өшгөлцөн ч юм уу нэг тийм юм болцсон юм шиг байна. Айдөө өглөөс нь жоохон холхон тавих гэж үзье. Нөгөө майнер аа. Бас илүүлээд тавад арт нэт нэт гоотга бас ингэж тавад нийтдээ нэг лайт юм юм аа PC-гээд компьютер мөрөөр хамаагүй юм гээд алын нэг тараага ирчихэ. Өмнө террорист орж дэлбэрдэг байсан бол одоо зүгээр өөртөө идэрэш шагаад. Сад. Сад. Сцэмбай. Я болсон. Тэгээд өөртөө протоо яцлаа да. Энэ процессор нь алга болсон гэж гарч ирэн шээ. Энэ процессор биш юм уу? Үйний бүр ширээл байхгүй болсон байдаг шээ. Энэ юм уу? Тийм биш те. Үлэлэг юм бэ? Энэ болохоор энэний ширээнийх байна. А тэр хэвчих. Үлгэе бэ. Энүүний маус нь байхгүй. Маус. Маус нь хаашаа явсан гэж болох уу? Энүүний бас гар нь процессор дээр нүдэлсэн л. Энэ бүр юу болцсон бэ шүү дээ. Армар бүхэн одоо гараад ирчихсэн ш. Чин болоод байгаа юм бэ? Аа манай энэ PC чи сүнстэй биш үү? Тэгээ би энэ ширээгээ авч өргөхөө болцвол бүр яг болох гээд байх юм. Аа гүлэг юм бэ? Аа. Аа. Амины солонгоо болооч тэр би дэлгэр мөн шиг ташуултмар байх шээ. За энэ нөгөө дагвар үхчих одоо хуцаад ихэлсэн шүү.
Хамаа би бүр дагдгүй хөт болох байлаа. Хм. Шуурдч болох юм болохгүй. Би чамаа дилетч болох байлаа. Аа. Аа, байга штэ байлаа. Чи энэ амтыг мартаагүй байгаа штэ. Хм. Байлаа. Дуран дээр соривч арилаагүй байгаа штэ. Хм. Байлаа. Тусн өлөмсч хатаагүй байгаа штэ байлаа. Хм. Хм. Маус олох ойлчлөө. Маус авъя дөө. Бая юм чи тэ. Бая юмд та асуудал واخ. Юм алгууллоо. Мөнгө нь байгаа юм чи дахиад захиалч. Айгуу амрах. Маус аа. Уу. Наа чи ганцхан хүн тоглож байхад хоёр контроллер хэрэг байна. Ах. Хилэн байх бэлэн байж хаа. Сорив нэмэх зай байхгүй шүү дээ. Сэтгэлийн чинь сорив нэмэгдэн шүү дээ. Байлаа. Наа. Чи яасан хүний биен дээр ганцхан биений сорив байдаг гэж дээ. Би чиний сэтгэлийн сорив нэмэн зай байлаа. Бас бас олон юм ярих гад. Нөгөө авда адуу мандрыг заах гэж нэрвэ. Би бол чамаг соривч газаргүй байсан ч соривтой болгож дүндэн зай юу. Нөгөө бацаа. Хай шамбаа. Я тоглоомсоо гараа порн үзье. Жок гинэ. Амар гоё жок. Ямар гоё жок вэ те? Корнаб. Ямар инээдтэй юм бэ? Чи миний нүрийг харж гин үү те? Чиний жокийг уншаад ямар хийнийж байгааг. Ийм амар инээдтэй жок биш те. Ваа. Ямар гоё юм бэ? Oh my god. Аваа битий дэлхий дэлтэй би дэше гараа. Син текст уушаад байгаа юм таарам шүү. Орхицсан юу юм? Атаа одоо бис болон зөвхөр хэрэг байгаа юм. Энэ хоёр гүрэн зарцсан дээр тий. Ер нь галын уур хэрэг байгаа юм. Бас зарцсан дээр тий. Ер нь нэрийн гал харалгүй. Юу хутлаа шттэ. Аа, буруу явчихсан ишээ. Шалах юм шиг тийм шалгая даа. Мусын бүхс нухад унаад байгаа юм л хөтөө. Садал ширхэн сүлж үү. Гүби бол садал ширхэг сайжруулах юм үндэ шаардлагагүй л гэж бодоод шít. Эсвэл шаардлагатай болов. Тэр морины уралдаан байна уу? Эхэлчихжээ. Би цааны морины уралдаан дээр бооцоо тавинаа. Би морины уралдаан амар өндөр ашиг өгөхгүй байна гэж найдаад байгаа шít. Тийм бага. За хэд вэ? 88,000. За 500,000 ойрхон биш үү? 500,000 та боллоо. 1,000 кейс. Тагтаа ороод ирчихсэн. Тагтаа нам хэдэр торгсон? 500-аар тамаагүй. Гэтэ би нөгөө цагтаа оруулж ирэхгүй юм ин худалдаж авсан шүү дээ. Энэ хамаагүй л ээж л дээ. Эсэг эрхийг хамгаалах байгууллагатай болсон шүү. Давраад агараа цаомоо. Миний стрим дээр ганцхан нохооны эрхэл хамгаалагдсан заа ёо. Эллагийн эрх мэрх хамгаалагд хэд ч хамаагүй. Элла эрхтэй байна уу, эрхгүй юу те? Яг Элла ч хүн биш шүү дээ. Хүний хүүхэд байхгүй юу? Олно. Олно хүний хүүхэд. Сандал ширээгээ сайжруулах хэрэгтэй. Би миний эрхэл хамгаалагдана. Чи нохоо биш шүү дээ. Шааша. Ана мана стрим дээр ганцхан нохоо байгаа. Тэр нь биш шүү дээ. Хараа шэлтүрлөө баацсан байна. Ямар гоё юм бэ те. Бөөнд дурсамж яа. Би бүр тэр басыг нэрээс амар цэвэрлж үлээ. Тэр нөгөө баас нь урсахгүй хамгийн гол нь. Шэлтүрний ус татангууд нөгөөд нь гацаад
Тэгээ шилбэрнээс ус нь дутаж хальж гашаагаад стаб. Залар. Би бүр тэр баасан гарыг барьж авах юм бол бүр баас энэ өөрт нь идэвлэх байсан баха. Хаталтараа уус устдахгүй шүү дээ. Хувц авах юм байна. Хувц авах шаардлага байгаа юм уу? 20,000. Нэг гар над нэг сайх удлаа ярьж өглөө тэ хувц авахаар стад. Цохилт чинь нэмэгдэн мимэгдэнэ гэж шал удлаа. Яг үндэ бүх апгрейд нь шал тустай газар байсан шүү дээ. За чики стамина алдахгүй инносент. Цагдаа намайг нэх их артхаа болох юм байна. Өчтэй зохино. Итгэл нэх хэрэг алгу. Майныхаа тоог нэмчи. Чати. Орсон үйлчлэгчтэй амар хөөрхөн гээд тий юм юм ярина нэг тийм юм юм байна. За ер нь бол миний баг бүх апгрейд утгуулчлаа дөө. Чи өлттэй юм байна уу? 34 доллар. 7942 энэ ондгийн PC бол ер нь энэ аргунагийн дээрд тэ юу хаяг гараад ирв? Хотап ин гшасна Мухаммед ал Амир Койлтид гшаа чин. The fuck чи аргунаа гээд дуудаадсэн чи яг үндэ аргунаа биш Мухаммед ал Амир байсан юм биш үү? Аргунаа чи байна уу? Чи чи яг үндэ Мухаммед ал Амир байсан юм биш үү? Үгүй тэтгэжтэй болчихсон юм шиг. Харин тийм юм шиг. Элаг өмөрдөг хүмүүс байна гэж. Баярт. Элаг хол очиж өмөр заяа. Өөр хий өмөрөд байгаа. Өмөрч байгаа юм байна уу? Э. Шууд шууд явуулчихдээ штэ. Э. Анаас та нар элаг ирэх юм хамгаалахгүй штэ. Э. Би элаг яахыг шийдтгийн за. Яваад өгдөг хөөхгүй. Тэ. Гол нь яваад өгдөг. Айгүй эйгүй. Элаа чамаа хүмүүс өмөрч ирсэн юм уу? Голхо. Энд чамааг өмөрөөд байгаа. Ана эцэгч чамааг таахгүй нохоо шиг айсан байхад. Э? Бас өмөрүүлж юм өмөрүүлц. Давраад байгаарэ. Эцэгч чин таагаагүй байхад чамааг хинч өмөрөхгүй заяа. Эцэгч чи оронд харьж би эцэгч болж байгаа юм уу? Гүлэг. Шас нуу устгах чиг шимдэ. Үрсэлтгч харш бол үрсэлтгч байхгүй шүү дээ. Үрсэлтгчүүд илтгэлцэн шүү дээ. Одоо энэ хотод ганцхан бий л байгаа. Өөр хинч байхгүй. Дин хаяг жихнээсээ байгаагүй те. Манай эргүүнөө Мухаммед Али Амир болцсон л байгаа юм да. Аа эргүүнээ. Мухаммед Али Амир гэдэг нэр харснаас хойш Эргүүнээгийн бүксийг харахаа жоох юу санагдаад дүрчээд шүү. Миний стресс тайлгдчихгүй жоох нэмэгдэх гээд байна шүү. Ер нь бол амар олон майнертай болчихлоо шүү дээ. Майнераа би юунд дэр тавьчлах юм болов? Нөгөө нэг өрөөтө PC-ийн дээр тий Монголын царын газ VPC-ийн дээр бүх өрөөнд бий. Энд чи тавьж болох юм уу? Ком хийх болохгүй юм. Заавал өөрхөн PC-ийн тал тавих юм би. Өө чихтний доор хийдик нэрэн PC тавьчих тий. Чи сул зай байгаа л юм чаа. Дээрс ер нь сул зайгүй болоод эхэлсэн шүү дээ. Эт. Би гасаад. Тэгээд дээр. Аа. Энэ 5 минут би ирлээ. 24 цаг.
Баяртай. Билгүнэ. Тэ. Би чамайг бандаад ижүүл чадна штэ. Өдөхгүй штэ чамайг бандахаас бол. Эт. Одоо. Одоо энэ дэр дахиад үнэн чгүй ихтэй. За тийм яах вэ? Нэг асаагаад өгтөн. Гэтэл бэс нэг гар нь алга болсон байна. Жарис аккаунт нэг гэдсэн гар яс. Тэр бууж өгсөн. Тэр 9 дахь аккаунтаасаа бууж өгсөн. Би бол дэрүүнд боломж олгосон шүү дээ. Чи 68 аккаунт нэг ороод ирэх юм бол яг би 69 дахь аккаунтыг чинь үлдээе яа те. Би чамд дахиж яахгүй ээ гэдэг юм чи. 98,000 гар чин би 200 кейс нэг чадах юм биш үү? 200 кейс нэх үү? Юу ч гэсэн ихний хэлчин. Уурса 500,000 бол өнөөдөрт арай амжихгүй юм байна. 500,000 бол арай амжихгүй юм байна. Уурса амар ихчтэй мөнгө олоод байгаа ч гэсэн удаан байгаад байна. Тэгэхээр 200 кейс өнөөдөр нээчих болох л. За тэгээд биткойныхоо юуг нь шалгах гэдэг надад хийд байна. Одоо 0.6 бүхэл байна. Тэгэхээр нийтдээ нэг 20,000 доллар бол байгаа л ганц биткойноор. Нээс окей. Койн зарыг койн арай зарахгүй. Койноо нэмс бүхэл болгоо зарна. За. Хол идчихэд амар хол идчихээ эргэж ирээд тэгээд 200 кейс явсаа. За. Би хэлсэн штэ. Аах энд бисиг нээхдээ би танарт хэлсэн штэ. Хүн шиг баяжчаад хідүүлээ. Амар кейс нэгэл амар хүүхэн бүжиглүүлээ гэж те. Яаж захт одоо яаж тооллаа. За мөнгөө дуустал гэж бод. За. Үу. Харж гинөө. Эхнийх нь шууд алтцаа юу. Тэ нэгэд баяжцсан үний чинь ингээ тэнгэр өөрөө хэвээгээд байгаа байхгүй юу? Ээ. Харж гинөө. Дага дараагийнх нь маа. Хутаг алт биш гэхдээ хутаг нь. Маа гуравтх нь алт. Маа дөрөвх нь зүгээр. Аваа. Заарав. Ойцоорис. 720. 55. Яах юм бэ наа? Бэлж. Бисигээ хаагаад, харин тэгээ бисигээ хаачаа. Бисигээ хаагаад ямар ч үүсгэлөлтчгүй болгож байгаад бүгд төр манайхаас зайлцгаа. Тэ. Яг одоо би яг яах гэж байна. Бисний гэж бүгд төр манайхаас зайл. Тэгээд кейсээ яг тоолж байгаа нь юм бэ? 11-ийг нээсэн окей. Кэс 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 гарцгаа. Гарцгаа гарцгаа гарцгаа. Мөнгөнүүдээ авсан за. Би 11-ийг нээчихсэн шүү дээ. За 12-т хэн? Ба 13. 14. 15. 16. 17. 18. 19. Ваа. 3 утга юмс 19-өөс. 20. 21. 22. 23. 4 утга. 15. 16. 17. 18. 19. 30. 31. Nice. 5 утга. 32. 6 утга. Юу лээ? 32. 33. 34. Та. Нура. Нура. Чинэ. Алаадаг.
Я алтаалтаалтаалт. Яасан бэ та нар алтмалт би спам л та. За би 30 хид дээр зогсчлаа нохо марташ. 30 34 33 38 за 39 40 41 42 43 44 nice 44 дээр 9 утга 45 10 утга 36 37 8 9 10 11 12 13 14 11 утга 12 утга 56 дээр 12 утга Оо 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 Дандро Данто Дандро Данто Данна Дарс Ап Адник Адай Адагоро Аннер Анна Аннера Анна Анна Адис Най Эйтер 14 утга уу Эник Най Энгөр Энгөр Энто Энгөр Энтла 14 утга Эйнэ Эйс Ир Энник Рой Ирнгөр Энгөр Энто Энгөр Энтла Эйнэ Ирис Оо Пста нэр 1000 кейс бол үнэхээр бүтэхгүй юм байна. Тоглоомч ондон баг 15 алгасан ш. Амаагүй. Тэгтээ жихнээсээ заяа. Жихнээсээ 1000 кейс бол үнгээр хийцэн бэ. Яа 100 нэх гэж бүр. Амаагүй. За энэ нэг надад тоо хэлтэ. 100-аас 17 болчихлээ. За тоо авна хамгийн их гарчсан тоог шууд нээлээ. Яс тоо авъя тоо хэлээрэ тоо хэлээрэ тоо хэлээч. 600 ирэх ш. Тафу. 17 ш. За би алын шүү та нарыг. За 36 Тришнал газар зүйлээ. Тришнагийнх трэш. Ока. Бас 36 гинэ. Трэш. Өөр. 25 Кишиг хасагийнх 25. Алт. Кишиг хасаада баяр үргэ. Мундаг байна. Шомбо. 33 Трэш. Өөр 25 тарайш тэр бүр дэрил үүдэг шээ цаа. Өөр 36 гинэ. Билгүнэгийнх тарайш 4 гэж байхгүй. 33 тарайш Тришна чи яадс нэг алт унгаал та. 37 За билгүнөтэй баяр үргэ тэ. Яг айчихгүй ой амар спамдаад чи би харж амжихгүй шүү. Би тэгээ та нарт юуг нь тайлбарлая. Яаж нөхөнд тайлбарлах заяа? Эхний игнэн 1, тэгээ 2, тэгээ 3 заяа. 3 игнэ. Тэгээд эн чинь 1-ээс 7, 2-оос 7, 3-оос 7 гэхгүй юу? Тэгээд 1-ийн тед, 2-ийн тед, 3-ийн тед гэж бичнэ гэсэн үг шүү. За. Элагийн 3-ийн 4, за харлаа. Маа, тарайш. Эла. Чи угаасаа өөрөө тарайш болохоор чиний хилж байгаа тооч хүртэл тарайш байх заяа. 2-ийн 4. Тарайш. 1-ийн 6 тарайш 2-ийн 7 тарайш 3-ийн 7 тарайш хүүе та нар өлгтөө юм хэлээч 2-ийн 6 тарайш 3-ийн 8 гэж байхгүй 2-ийн 2 Oh my god билгүнэ чи ямар амар хутг унгаава билгүнэ э бүр галтгооны хутг үү шүү дээ 1-ийн 6 тарайш
3 2 Trash please trash. Насами 1-ийн 3. Бүр талхны хутаг байна заяо. Маслын хутаг байсан бол шууд талх зүсдэг хутаг руу унлаа Насами. А Насами. Батбилдэг сүрлэг 3-ийн 3. Trash. 4-ийн 3 гэж байхгүй Шомбо. Чаш амдрал 2-ийн 4. Trash. 1-ийн 5. Буцаа масл явшээ талх нөгөө галхууны утаг руу орсон юм да. 2-1 аа би буруу дээр нь дарцсан. 2-1 угаасаа тарайш байсан биш үү ка. 2-3 найтбот. Тарайш. Үу 1-2 гинэ насам бай. Тарайш чи 1-1 гэсэн болол хараа. Карамбит нь штт. 1-6. Тарайш. Хүүе. Та нараас үнэхээр алт сонгодог хүн байхгүй мө? Би та нарыг хилсний чинь баруун бүгдийн нийлээ цомо 23 бат утаг гэж юм заяа. Цомо бат утаг гэсэн штэ байхгүй болвол чи бага авна штэ. Бан цомо хаана вэ? Бэж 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 спамтга жоохон бэж. Би бас цомо бандаатах юм. Цомо бай. Тэ чи өөрөө бат утаг гэсэн бат утаг алга заяа. Найт бот 2-5. Тарэш. Бицара 3-7. Тарэш. Хүүе. 2-6 за. Ханху зико гинэ. 2-6 бат бат гэж байна. За хутгал юм да. Тэ. Далах зүсдэг хутга. За хутга гэл бодчих. За ёо. Кесаро би 1-4. Бүр дэрэл гараад ирдэг ши. Ойе. Би хутгатай болмоор байна. Хараа. Бисээ энэ юу кейс нээж эхлэхэд 120 сая доллартай байсан шүү дээ. Одоо би 100 сая доллар руу төгчлөө. Хүмүүсээ юм бодоорой та нар. Мирай 2-4. Тарэш. Нэгэн дөрөв батгнаа. За, шаашаа харъя. Тарэш. Ока 2-5. Тарэш. Никашита 2-5. Ор. Сачис 1-3. Тарэш. Тэн 3-7. Батдан 2-2. Тарэш. Ирвү 1-7. Тарэш. Ань дочор 2-5. Оо. Ахны утаг. Йоо. Энэ нодон хүн хутаг биш э кейс нэлгсний үр дүнтэй анх удаага хутаг унлаа. Бүтөөрөнд нь баяр хүргэе те. Айсэвц 1-6. Аа би бурууг нээсэн. Гэхдээ зүүн нээсэн ч тарайш үз заяа. Шомбо 3-5. 1-1 батгнэ. Тарайш. Яа на миний нүд яаж гүц супрессор 2-3. 2-2 гэсэн болвол амар үнтэй утаг заяа. Энэ яах вэ зүгээр. Ээ тэгтээ нэг ээ тэг нэг цаа нэг ганц хоёр алга тасч болох юм да. Тэ. За болоо. 1-5 таймд үлгэнэ. За аз жаргалыг хийгээрэй. Бүр дэрэл. За аз жаргалаа. Бабай. Чиний сонголт бол үнэхээр тарэш байлаа. За. Кесаро би 2-7. Тарэш. Өөр. Шомбо 2-2. Тарэш. 2-7. Тарэш. Өөр 3-6 Каникси. Тарэш. Зотама 3-3. Тарэш. Йой. Хөөе. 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 Хүмүүсээ. Хүмүүсээ. Надад жоох ашиг болж өгмөр энэ таандар хөөе. 3-3 бан авъя гинэ. Нэм дөрч дамдандоо харсаа. Банга авчээ. Бай бай. Гурын зурга бат бүр яг бат гинэ. За за шааша амдрал гэж ийм байсан да. Гурын зурга ман тарэш. За та нар үнэхээр бүтэхгүй нэр. Э нэр та нар бүтэхгүй. Бүтэхгүй ш. Авто спин 100 гинэ. За 100 удаа спин гэж үзье. Э энэ сэтгэл хэр мөнгө олох нь харъя.
Андрын кейснес л дээр баг. Одоогор $25 олсон байна. $35 боллоо. Дахиад 5-ыг олсон. Ноцон кейснес нийц. Кейсер бол ягаад ч мөнгө болох. Аа уусаа кейсер бол ягаад ч мөнгө болохгүй юм бэ? Харж байгаа үстэй. Би сая ингэ нийтдээ баг $20,000 алтчлаа зүгээр. Тэгээ зугатай л тий. Хэдүүлээ бас тий. Хэлээ шít. Үнэхээр сонгох үл юм тий. Үнэхээр сонг. Бараг 100 кейс нээсэн шít. Сая танараас би санал аваад нэг хэн утга унсан гэ боддоо. Нэг хэн гацхан утга шít. Боддоо. Ээ. Ээ. Арай юу. Өнөө би битийн ихсгэж болох юм шít. Би ч та. Чи би яаж өгсөх юм? Би ч би бүр амар их битэр яаж үзье. Төгсөөч болох байх юм да зайлцал. За. За мөнгөтэй юм чи одоо өөр юм ий. Тэ. За дахиад мөнгө байна. Чи бүр $25,000 байна тэ. Угаас одоо баяцсан юм чи одоо над юу ч хамаагүй болсон тэ. Яй, нэг морин дээр бооцоо тавь. Дахиад фолтон. Гэж пол. Пол. Альмор. 1 2 3 4 4 заяо. 1 нь хар мор, 2 нь бор, 3 нь ногоон, 4 нь улаан заяо. Чернил ягаан морийг шууд анила. Пол үсгсэн. Саналаа өгөөрэ. Одоо хэдүүлээ жиг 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 гэм мөрөөдөд тоглоё шүү. Аа, баяцсан юм чи. Амар мөрөөдөд тоглоё заяо хэдүүлээ. Атак матак хүшээ зүгээр шууд полог. Гэр пол дээрээ саналог. Гэр пол явж байгаа хоорондоор яс эргүүнээ гүйчих чинь нэг харчээ. Тэ. Манай эргүүнээ юу ийж? Ва! Үжгэлж ийнэ чи. Ва на на на. Гөөм сайхан бүгштэй охин шинээр. Яа на яа. Тэгээ даач нэр нь Мухаммед Ал Амир. Кам комент чиг шууд шууд пол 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 гол нь пол. 4 минутын зай байна тий хаачсан болоогүй. Бай 50 болоо өцгөөч л. Тэр хооронд нь шууд казино орж байгаа байхгүй. Тэгээ шууд спидэд эхэлж байгаа байхгүй тий. Оос баян юм чи амьдралыг бол өөрөөр харах шүү. Оо бисе хитэг өчсөж байгаа. Бисе уул нь хоччих төс хитэг өчсөн юм гэсэн үү? Өөртөө бүлэг өчсөгөөс малаг шүү. Ачаа маус өгсөн хэрэгцээ. Нэгтөө бус амьдрал өчсөж. Ер нь бол ашгүй яалаа. Ер нь яг энэ тоглоом яг л гой дуусчихжээ. Ер нь бол дуусах гэж байна. Тэ. Хэдүүлээ бол ингээд зорсондоо хурцлээ штэ. Үнгээр амьдрал хэцүү байсан уу? Байсан тэ. Хүм болгонд бид нар зодуулсан, эрэмдүүлсэн. Тэгээд нэг балаа хүүхдтэй болсон. Тэр манай хүүхд жоохон сайжлттай баха. Ирүүл хүүхэд бол биш аа. Ирүүл хүүхэдэд Эла гэж нэр хүн өгөхгүй байхгүй. За. Иргүү гээд төстэй байгааз. Наад. Остов болгоё та болсон. Муу цайч та манай хэрэггүй юм байт. Цэсний хайрлахаас их тий. Үн нөгөө нэг зодцоороогад хайртай бол аваа суучдгийг гэсэн тэр шиг одоо зодцоороогад ээл одоо тасчих шиг боллоо дөө тэгээд одоо хүний вэ тэгээд өөрийн хүүхч өсгөхүүл тэгээд миний л хүүхд болох байлгүй тэ ээла ингээд альби ясаар миний хүүхд боллоо бол өглөө жишээр за полиг дуусглаа
Хамгийн их нь 3 дээр биш үү? Ваа, ногоо морь. За, ногоо морь дээр нийт $1,000 тавьсан. А би бүгд дээр нь тавьж болох юм биш үү? Тэгээд яг үндэ танараас асуух шаардлагагүй байхгүй юм. Би зүгээр бүх морин дээр нь бооцоо тавьчихсан юм биш үү? А хамгийн их нь 2 байсан юм биш үү? Би 3-ын 3-ын нөгөө 25 өгцний 35 гэж хараад төрснөөс нь хоёс дээрлэгчсэн өхийнх нь өвөнд хөлөөж шөрөөс. Эсвэл хайрч мэдэх тоглоом болохгүй байхгүй нөгөө өгч шүү дээ одоо. Одоо эцэст нь миний нас дуусах чинь тэгээ би хөвсөрсөн. Одоо тэгэл өхийнх нь нээлт авах юм биш үү? Аа миний хөө найшиг яасан аава гэж ээлээ эргүүтэн шууд чихэнтэнтэй бисиг чамд үлдээж байгаа шүү. Тэгэл ээлээ ойлалаа. Би тэгэл ээлээг яаж хэрлэгдэг байсна бодол энийг шагаад. Муу зөлдөн боцаа гэж. Элирх яах вэ? Тэг нэгэд өрхчээ мөнгө олчих. Тэгээ юун тулд амир амжилттай газар ажиллаж байгаа юм бэ? Ажиллажээг. Эйла яг ойлх уу? Эйла ойлно шүү дээ. Наач төрсөн өдрөө төрсөн цагаас хойш надад хүчирхийлүүлж травма авсан хүн тий. Тэгээ нөгөө өөрт нь травма өгдөг хүн өөрийг нь гин тайрлахаар яадаг гэж байгаа юм байна. Нөгөө сэтгцэн амир хүн стрессэнд ороод тэгээ өөрөө ирэхгүй ойлдаг гэж байгаа юм байна. Эйла шууд ойлээ шатж байгаа юм байна тий. Эхтээ пистан миний хөө гэж дуудаал яасан гэл гортод ирэх юм толомо гаргадаг газар байхгүй юм. Өдрө болгон би зодуулсан хүн болгонд л адлуусан эцэст нь би түүнийг бүхэд наа. Баяр үргээ яла. Тэ чи эцэст нь авта бол чадлаа. Баяр үргээ. За А нэр айлчмор ялсан хамаагүй те би бүгднээр нь боцоо тавьчихсан шүү дээ. Мэргэжлийн гэмблер те аль нь ялах юм мэдэхгүй чи боцоо тавихаа мэдэхгүй байгаад бүгднээр нь тавьчих. Шууд сакс макс үдчихсэн хоёр талын баг дээр нь яг адилхан боцоо тавьж байсан шүү дээ. Нөөд ямар өнгөтэй морь а хар өнгөтэй морь төрүүлж яваа юм байна. Араас нь чирнэлөө ягаан морь явж гин, гуравт нь ногоон морь явж гин те. Хар морь ер нь бол төрүүлэх шинжтэй болоод ихэлсэн. Хар морь тавхио болоод зогсоод ихэлсэн. Буцаад авхсан сэргэлт авсан. Хоёрдугаар байранд улаан морь нэгдүгээр байранд ороо хар морь хоёрдугаар байранд орсон. Улаан морь тгснээ алдаад хар морь буцаа сэргэцэн. Хар морь бол амар тавхих чинь те. Би та нарын үгэнд орсон бол мэдээж бооцоо галдах байж. Яаж азар бүгдэн дээр нь бооцоо тавьсан. Би хидэг очиж байгаа. Олон би хидэг очисноо гарч ирсэн юм шүү дээ. Муу болохоор ам уралтай чат уурсал муулт гараад магтаач хүү яаж вэ гэсэн. За. Одоо бүгдийн бүжгэлүүлэн дээ. Энэ хоёр амар царай. Оо энэ нөгөө манай хүүхэн шүү дээ. Манай их нар өнөөдөр ажиллаагүй дээ. Одоо бүх октод бүжгэлүүлээ. Уусаа баян чаа. Дихис скайп шаарта. Ямар амир царам утаа хүн бэ? Оо юу арчмаа. Оосо хар мөрийг оруулах. Гөө чирнэл яга мөрийг оруулах. Хар уух байсан. Ах төрөхтөө мөнгөтэй болчихлаа. Ам минь амуу задахгүй гэдэг үнэн би чарт ястал үнэн гэж. За, болсон. Энийг бүжгэлүүлсэн. Дараагийн нөгөө хөрхөн хаана байна? Ара, чи бүжгэлэх үү? Бүжгэлэхгүй мүү? Чи бүжгэлэх үү? О?
чи бүгд төр над төр бүжгөлхөө хэлсэн ш. Өдөрт гац удаа юм бата. Ямар чиний юм би? Энэ миний бүжгөлүүд үзмэр ш. Оо бодо болоо ш. Орой орой. Бүжгөлээ те. Одоо болс нөгөө би насаараа хөдөлмөрлсөн шүү. Ой. Намаг донтоо монтоо гэж бити бодоорой ой. Би насаараа хөдөлмөрлөөд алсан мөнгөөрөө одоо ингээ өөрийгөө эрхлүүлж байгаа байхгүй тий. Миний дансанд одоо хийд байгааг та нар хараа. Харж болтгүй шин ч. Ай бүгэ. Араа мөнгөтөө орж ирж байгаа шин ч. Үгүй та донтой гэсэн. Одоо жарах цаг нэрсэн. Тоос над жарах цаг ирсэн. Надаа хэд вэ? 136 мянган доллар байна. Үнгээр амьдрал бол инээдтэй байл өө. Инээдтэй шүү дээ. Нэх гой баян үс шиг ганц инээж чий да. За амар их мөнгөөр чак чак тоглож үзье. Гэтэл нэгдэг тавьж болтой. Амар их мөнгөөр зойо. Ганц л тоглоно 10 мянга гэв. 14 ма 24 хамаагүй. Тэ. Дахиад 10,000. 14 хамаагүй. Дахиад. Ор болсон. Яасан. Дахиад. 12 19 болсон. Үдээж тэмцээ авах үү? Бич нөгөө мэрэгчлээ. Мэрэгчлийн мөрөгчөөс авахлаа ч юм шүү дээ. Алцаа хамаагүй дахиад 19 болсон. Уул нь шууд 100,000 цангаар тоглолтог бол. Үйл амрах бай. 15 20 ва найс. 21 гш. Ва. Дахиад 16 16 24 гш. Үгүй бодсон болгаар хамаагүй. Тэ одоо баяа. Наад дүрх мөнгөн бэ. Тэ. Би яаж исэн хөлтөрөө эргээ босгох байхгүй. Мөнгөгүй буцаад мөнгөгүй ядуу болох юм бол эйлаг яг нэг хит оног нэмж заах болох. Бусдаар бол хамаагүй. Энэ сонин бит бит дахиад бүжгэлж болохгүй л байгаа юм даа. Тэгээ болохгүй байгаа юм даа. Энэ хүрээнд ингээд байгаа л байгаа юм даа. Яа чи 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 чи. Энэ тоглоомыг ингээд би өөрөө албан ёсоор давсан гэж үзэж болно үсттэй. Болно дээ. Тэгвэл хийж болохгүй юм ил хийчлээ шүү. Кейсээ нээчлээ. Казинод л үзчлээ. Энэ тоглоомны хамгийн сайнхан л аргунаал. 5 стрим дараалж тоглолоо тий. Энэ бүх хугацаанд хамгийн сайнхан зүйл бол энэ л. Аргунаа, бүжиглээрээ. Кейс нээсээ. Ой, нэг курс нөө нэр нэг харъя да. Одоо баг биткойн нэг хурцсан байж магадгүй. Уа! Яа чи бэ? Юу болчих вэ манад? Ямар нэг муу ёр юм манад болсон бие шүү. Тэгээ биткойн нэг хурчч бүгдийн зарсан. Тэгээ 30-40,000 доллар easy. Би угаасаа баяа. Энэ arcade market бол надад өндөд пад болохгүй. Би угаасаа баяа. Энэ VR маар угаасаа над хамаахгүй. Би угаасаа баяа. Яг тэгэд энэ тоглоомыг амар юутэй дуусгах зав байж би Элагийн дуу тавиадах юм. Яс. Кришнагийн дуу шууд Элагийн дуу болгох ш. Бурхан ирээд ав. Одоо энэ авэс Элагийн үг хэлж байгаа шүү. За та нар сонсоорой. Тоглоомныхоо дуу жоохон багасгаад
эргүүнэ уулын бүжгэлч бол гинх цаг дайныг мөг нарч үх ёстой сайныг хар бүхэн дуу цагаан цаг хааныг хар болгож боломж олгон дахиад нэг дайны их цагийг гинх цаг дайныг мөг нарч үх ёстой сайныг хар бүхэн дуу цагаан цаг хааныг хар болгож боломж олгон дахиад нэг гурван настай хүүхэд мөнгө гэж хэлд орж ийн мөнгө олж ихлэхдээ дүнгэн чөлд орж ийн өчтөр талба дээр тэмцэж маргааш нь түлгэн дээр Тэмцэн надад тол шүлгэн дээр гаргараас байр тусрэхгүй тэм. Праг энэ тоглоом дээр хардаг байхгүй. Эхнэр хүүхдээ алж үзье, эхнэр хүүхд үхгүй. Дуусах мөнгөг уфарлгүй л арайлт PC-г өгчгүй дээ. Одоо мөнгөгүй болоо бисэрүү ороход төрснөө биш. Өөдөө ажиллуулвал яа гэж юм бэ? Ба мөнгө чилд орж ш. Цагдаа зооди, цагдаа зоодч болохгүй байлаа. Ада ямар симулятор тоглох вэ? Дараагийн тоглох симулятор угаасаа бэлэн байгаа. Гэхдээ дараагийн стримнээс би нэг 2 стрим буцаад нөгөө нэг random нөгөө random тоглоомыг би тоглолд нь штэ тэдрийгэ тоглож аваад тэгээ дараагийнхаа симулятор руу орно. Гэхдээ энэ симулятор бол надад бол үнэхээр зугаатай байж чадлаа. Амар гоё байлаа. Үнэхээр гоё байлаа тий. А өөрх юм тий ихчлэн хүний үгч гэсэн миний юм ээла болвол тий хайр татмаар байлаа байл. Тэ нэрээ энэ тоглоом дээр баяцсан чинь тэгэш бууд өдөртөө болоо шаачлаа тий ямар ч нөгөө юу байхгүй өрсөлтөн байхгүй өрсөлтөн гэнэ одоо юу юм хэцүү мэцүү юм байхгүй болоо тэгэл амир инээдтэй болоо шаачлаа шүү дээ. Аа! Ой тоглоом. Зугаатай. Амир зугаатай тоглоо. Арсууд ер нь иймэрхүү симулятор бол үнэхээр гоё юм байна нөө. Улан болон бүх ачиментийн нээчл. Үлцэн ачиментний үе. Крипто маркет дээр 8 хий. Үнгүй спин ав. Яг чекер хоч репорт бодиг нү тоглоом кракт эмо модер тоглол сайтан бол хэцүү крак хий тэгээд эмо модер жири тулгаа идэрч яда намх хүний хэсний наална гэж юм хаал бол сонирхож байна үгүй аа сонирхохгүй бах биний тиймэрхүү тоглоом сонирхдаг юм аа Дараа нь угаасаа тоглох симулятор нь энэ хоёр байна уу? Энэ хоёр угаасаа би тоглоно гэд бэлтцсэн байгаа. Тэгээ энэ стример нь бол нэг тоглож үзсэн шүү дээ хдүүлээ. Тэгээд бас битүү нөгөө нэг бүр битүү баларсаар агаа тэгээд дууссан шүү дээ тий. Шууд пи уусна ухаалцсна имлэг төгчин гутлын $1,000 үр мөртөө болоо шаагаад $1,200 зээл тавьсна нөгөөдгөр кейс нэгэд юу ч унгаахгүй тэгээд Та порсэн штэ. Одоо яг сайнэ интернет кафе симулятор шиг стример лайфыг бас те яг баяжгийн төлөө те мондөг эксклюзив шиг ч юм уу те өөр хин ч байдгийн тийм доктор дисреспект ч юм уу тийм мондөг стример болохын төлөө тоглон заяа. Энэ диоригийн юг яга устгаад байгаа. А нөгөө элагийн юу үргэлжлээ онгоны үргэлжлээ онгоот нь ядчих байгаа юм заац ойлгочихлоо одоо тоглоё одоо тоглохгүй эла зугаатай байх гэх нөлөөцөлтэй эла бол үнэхээр зугаатай байлгаж чадлаа эла ч өөрөө дүрдээ айгүй гоё орлоо тий эла да бас баярлаа тий би чамаа хизээч ажил хий гэж хэлсний төлөө гадаа гарч гойлоггүй гэж бодоагүй. Чиг гэж атга бацаа тий санаа муутай бүр ээла аа тий альбаар тэгж байгаа байхгүй тий миний сэтгэл сэв хийхэд бол what the fucking далаа энэ миний дурлал гинэ үү. Так
мөч бүхэн урастай. А энэ нөгөө хим биш те. Нөгөө загур өмсгч хим бэлээ. Энэ дуу чин биш юм уу? Нийлэхгүй юм аврал даврыг хүсэхгүй юм. Аксинж ба. Пүр пүрс өрөн бэлүү. Ардахгүй юм амдрал тийгээ сэгдэхгүй юм. Гай бүүч ихцээ. Ва энэ дуу чин биш юм биш. Амрэ. Дорсах нэрийг минь чиний зэрэг. Элэгти чиний цуурлын голден пис байлаа шүү. Одоо яха одоо эсгээд об бодож байгаа стримэд босгонда. Тэгэл та нар тэр амьдралын дахиад үзсэн үү гээл. Дахиад нөгөөдгөө яриаш байгаа. Тэг өнгөрсөн стрим дээр бас ярьсан. Ерөөсө салуул таар. Гүйлгийн кино. Ярмаа. Бид маргааш нь нөгөө гэртээ сууж явах та. Үзээд. Амар хогийн. Эхнэртэйг агсан тавьж байгаа байхгүй. Тэгснэ. Энэ хоёр ах хурмаа ихтэй ингээ битүүрийн ингээд амьдралтаа энэ мод чинь ингээ сайхан дахиалах болтугай гэгээд ерөөгөөд мод суулгадаг байхгүй энэ хоёр. Тэгснэ. Эхнэртэй агсан тавьснэ. Сүхвэрч гарангуутлаа нөгөө мод очивчих нь шүү дээ. Гүлхийн кино. Гэв бич нэг аль хэсэг үлээ Аа ингэж өөрийгөө зовоож явах ямар хэрэг вэ? Чи ч явахгүй байхгүй гэж намайг их хуурч байна да. Босоо. Яг энэ хэсэг. Энэ хүн босоод аавхан болоод ирсэн. Хаш яаж бол тийм бэ? Ха бас гэж бодож, бас гэж босоод чи яаж байгаа чи? Яг энэ хэсэг. Амар бүри хэрвэ гэрт чин яг ингэж ухаан мэдрэлээ алдтал арх уудаг хүн байдаг бол та нар яг энэ байдлаа амар олон удаа тулгарч үзчихсэн байна. Бол мэдчихээ. Я хамын гол нь яг энэ үед унтчихаа юм шиг дүр үзүүлээд унтаагүй хөвтчихийдик байхгүй тий. Тэгээ яг энэ зовлон туулсан хүмүүс бол мэдчихэж байгаа тий. Тэгэл яг хар шүн ингээд босонгууд бүр ингээд яхаа мэдхгүй яг ингээд бүр гацтаа алхахгүй. Та хоёр юугаар зогсоод гараач та хоёр. Тэгтээ энэ яг одоо нөгөө би Элагийн нөгөө хойд ав болсон шүү дээ. Тэгснэ гиг үнд нөгөө дөрөдөө оронгуутлаа би яг энэ аавыг энэ ааваар барьж дөрөө хийж байгаа хөөхгүй. Тэгэд одоо энэ хилж байгаа мэлж байгаа нь яг л байгаа үст. Хүү чадахгүй. Та хоёр юугаар зогсоод гараач та хоёр. Тэг би нөгөө Элаг гар тэг замд зуур тоосго зөө. Би шош самаг олоод л та хоёр. Нара. За та хоёрыг олж. Нара чи юу яа? Эхтэй орон. Баяра чи бүр нэг. Гүлхийн кино. Яц тэр яах. Болёг нэ болчлоо. Та дандаа ээла бид хоёрыг ингэдэг одоо болцсон. Угаасаа тий ганцхан юм дээр интернет кафе симулятор дээр л энэ дүрийг гаргасан. Энэ дүр ингээд үхсэн. Одоо үүнээс биш дахиж ийм дүр байхгүй болсон. Хансаа үтсэн. Одоо болно шүү дээ. Болчоод шүү дээ. Чи яа одоо цаамаа? Болчлоо гэд ярихаар чин одоо болно шүү дээ гэдэх нь бүр болмооргүй санагдчихлаа. Э? Яг одоо над хүчрхийлвэл хүм бэ нүү? Дараагийн дүрний энэс ч амар ах юм билүү. Тэ саний тоглоом тэгэл баяжаал амар гоё нэгтэй болчихдаг ш. Амар гой зугаатай ингээл явж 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 байгаа л тэгэл баяжаал тэгэл за шааша. Он эртис байгаа шүү. Ямар амар өдгөртөө тоглоом байвалаа ш. Одоо хорлоо гэж дэх. Одоо хорлоо гэж. Ийм буутай амп толцоо гэдэг шээс. Гэтэ амар зугаатай тав удааг стрим байлаа те. За интернет кафе симулятор бол амар зугаатай.
Тэг би нөгөө өөрөө бас PC дээр ажиллаж үзчихсэн болохоор яг тэр утгаар амар юм. Сэтгэлд илүү ойрхон. Тэр ууртай бүр байгалийн хүсн тэр өөр хүнийг зоодох юм биш юм. Ер нь бол эдний энэ студийн тоглоом гэх юм. Зүгээр санагдлаа штэ. Одоо энэ компьютер репер шоп гэдэг энэ сайн нэг татцсан байсан. Одоо стример лайв шиг тоглоно гэсэн байгаа тий. Тэгээ интернет кафе симулятор гэдэг энэ дээр үеих бас байгаа байхгүй. Энийн шааж үтгүү. Ээ. Хоёрын ингээд тоглоод ер нь бол аль биесээр ингээд хөдөлөө дуусгачихж байгаа штэ. Нэг дээр нь бас ихнэр хөвгтөө олчих юм билүү тий. Эйлог дахиж төрүүлж байгаа зодох юм билүү? Хэм мэдлээ. Айгүй юу те. Эйлог чи дахин хүчрэхэл дөртмөр ээ найла. Минийхөө. Тэр бас бол бүр дурсам сэтрээсэн үсттэй те. Тэр бас бол амар сэтрээсэ. Нэг нь онц биш ээ шалмья. Окей. Айд тэгвэл ихнэрийн болилаа. Ихнэрийн нэг нь болилаа. Зүгээр югаал тоглол. Тоглоно гэс нэгээ л тоглол. А? Яг та new release-сэн чинь dating simulator гэж байна шүү дээ. Ваа! Ваа, энэ юу вэ? Энэ одоо гар маар нь яатсан баах уу? Аа! Уул нь миний болцоод хүүхэл юм шиг байна тий. Гэхдээ бүр арай өө. Энийг ер нь бол яач бодчих. Гэхдээ миксэд их амар муу ревю хийтэл юм байна. Тэдийн about vibrant interactive gameplay him rich charming the game have амар их кличтэй л гэн. Ерхэд бол тоглоом нь амар алдаатай л байгаа юм шиг тийм байх. Дөрөв багтай гинэ. Уул нь тэрнээс биш. Нилээ гайгүй л тоглоом байх магадaltaй л юм шиг биш шүү. Энийг юу ч гэсэн санчи заяа. Хэдүүлээ. Охин найрч магадгүйгээ ботчээ. Яваанда. Баг нь уул нь багсчих юм бол гоё тоглоом байж магадгүй юм бэ. Тэгээд энийг бол угаасаа тоглоно гэж билдсэн байгаа. Энэ бол бүр зугаатай байх гэж бодож байна. Нэр нь Sims 4 байвал амар шахах юм бэ тийм ээ. Sims 4 дээр яах вэ? Ва Sims 4 үнэгүй юм уу? Ээ? Тийм биш free to play шаач юм. Sims дээр Элаг хийгэнгүүтлээ шууд газар ухаад ус хийснэ тэрэн дотор Элаг хийгээд тойруулаад хашаа барай хайчих болох юм биш үү Элаг. Ээ. Амар те. Ээ. YouTube-ий болоод удажин. Тэр нь хүүхдийн тоглоомын талбай. Игснээ дахиж хүүхдтэй болсноо тэрийгээ те яг миний жихүү хүүхдгээд Элаг болохоор хүний хүүхдгээд усан дотор хийгээ хайчиж байгаа штэ. Хажууд нь тоглоомын талбай гаргаж ирсэн ээ. Өөрөх нь жихүү хүүхдийн нөгөөтгөн дээрээ тоглоосны амар ирхлүүлж мэрхлүүлэн шаага те. Эла зүгээр тэр усан дотор ингээ гарч идэх шаасан те. Эла аль насанд хийсэн үйл өөр юм болоо шүү. Унгүй шүү би найз охинтойгоо тоглолтгүй шүү. Жинхэнэ хүүхэд нь хорлоо. Тэ. Миний жинхэнэ хүүхэд хорлоод гэснээр хорлоог бүр ингээд амар ихлүүлж мөрхлүүлэл хүүхдийн парк марк дагуулж яваал. Элэг болохоор зүгээр ингээд нэг бол усан дотор хаяал, нэг бол ихсгээл харахуу өрөөмөрөө дотор байлгааш. Аа, ягаад хүн дээрлэх юм зугаатай байд юм болоо.
Асимс дээр өдөр үнжилэх юм уу, цэцэрлэг маяг юм хийгээд тэндээ баг хүүхдүүдтэй босно. Ээла бэлгүүний Око Диор Эдришна гэд нэрлээд би их нэрнэш. Би их нэрнэш. Би та нарыг төрсөн ээж, ихтэй хойд ээж шиг байна гэсэн. Гой санаа бэлгүүнээ, гой санаа. Симс дээр рүү татлаа. Гэхдээ ямар ч гэсэн ойрын хугацаанд бол биш заяа. Тоглоомо дарааллаараа явна. Гэхдээ татаад орхичээ. Амар зугаатай. Амар зугаатай шүү надад чи. Нэрнгээсээ яг баахан хүүхдүүдтэй болоод тэгэл ястаа бүр утгаар нь амьдрал үзүүлэх ястаа юм байна. Тэг бүгдийн дээрлэгэл бүгдийн зодоол. Тэгэл бигүнээ жигнэсээ миний ихнэр болох юм болов те. Хойд ээж нэр ямар идэв үлээ те. Шууд эйлаг алгадчихлээ. Тэгэл тэрчнээрээ уурлж уурлж гэсэн эргэж хараад дахиад эйлаг алгадаал. Тэ тэгэл уукараа уурласта эргэж хараад эйлаг алгадаал. Бэлгүүнээ ингээ усууж ирсэн аа. Усандаа гахаа ханиалах гэж байгаа. Гэсэн. Йоо яг бод өгч ирсэн аа. Эйлаг алгадаал. Тийм навши ээж гэдэг шээ. Хизээ битэртэй тоглох юм мэдгүй тэгж аваад тоглоно доо. Аа эйлэг алгад. Би барыг андрах гэмдэр шиг. Ока номер дуурсан эйлэг алгадтал. Зүг зүгээр те өөрө сэрүүлгээ тавиха мартаж унтаал ажилласаа хоцорсноо эйлэг алгадтал өстэй. Дүрэ донор авбал ээ хамаагүй тий. Ээл зүгээр яг өөрхөө ойр төвтний нөгөө нэг хийж болохоор хэдийгэ шууд дүрэ аваал тэгэл явцсан дэр. Ээлэг алгадалаа. Ээлэг алга. Тришна юу болох юм хүүхд толлон штэ миний хүүхд бол. Тэгэл Тришна гадаа тоглож байгаа бүтрэл унсан чи эргэж хараал ээлэг алгадал. Аа ээла бүр яана. Нэг балай тоглоомны дагуур хүүхэд болсон юм биш бүр тэр жигтэй амар юм бүл хийдүүлдэг дүр болоо ш. Янна ээла. Тэгвэл бид хэд ингээ хоорондоо тоглолцсон сууж ирсэн чинь те. Нэг нь хожигдоол жоохон хүүхдэм чи мэдээж уурлаад ойлж ш. Тэгэнгүүт эргэж харсна ээла гадагтаалаа ш. Билгүүнээ загнуулсан гутлаа эргэж харж ээлаг алах тал. Аа. Окагтлээ. Би бүр өөрийн нэртэй кинотой юм байх уу хүний үгт гэдэг. За харъя. Хүний үгт Монгол ур сайхны кино. Тамаг. Алгадчих байгаа хэсэг байна уу? Бүр амар ээлэг алгадмарх. Энэ бас 2000 оноос хойш кино юм тий. Казак байлуу. Зүбүрээд байлуу. Бисе дийлэн цаа анзаарсан уу? А, бүрээд байлуусан байна. За. Тий, казак мацак солиороод байгаарай. Бүрээд дийлийг халаа шүү. Ээлэг алгад тий. Тэгээд загнуулж үзнэ. Ээлэг алгадтал. Ер нь ээлэг алгадтал гэж. Багтаах магач. Гэтэ энэ үед кино ихтэй яадаг вэ ч те. Давхар хоолоо нөгөө уншдгүү. Ер нь кинонууд ч бүгдөө тэгдэг үстэй. Эхлээд үрсээ авчаад дараа нь нөгөө даблч хоолоогоо оруулдаг. Энэ болохоор даблаагүй. Шууд киноныхоо дүрснээс хоолоо явцсан. Тэнгүүт ингээ ярэмээр амар цуураатай. Энэ бас над зөрөсөн дуу байх юм. За хүний хүүхдгээ дуу авах юм шиг үст. Энийг хүүхдээ гэж.
Эла үгсэн бона. Эсний нэг нохоот нохоо нээлээд шиг штад цаомоо давраад гараа. Эла тэр шигэд мэй гэж чигш. Нохоо заяо. Явж байгаа шигхтээ миний машины дугуур руу шийэн заяо. Тэнгүүт хэн миний машины дугуур руу шийэцэн гэл эргэж харангуутла би Элаг алхах байхгүй юу? Заяо. Энэ Элагийн Элагийн амьдрал шиг харагдсаар амьдрэх шиг. Ер нь ах амир алдмаар байгаа юм биш үү? Галтаг болтол Элаг алгатаа, шалтгаан гарвал Элаг алгатаа тий. Би бүр орхицсан ээжэс хүнд за шууд хувцаа үснэ Элаг түлээ хэлэх шиг. Тэгсэн чи яг үндэ Элаг ээж аав номоо биднайт хоёр бэж маягаад би яг ах би төөртө шүүхтээд тэгээ шүүхтээд ялагдсан гутла яаг гэж бэлгүнэ эргэж харсна Элаг алах даламт. Гэт буруугсан мөртөө ээж аав нэдэс нэг сонин дуунаа дигмэн сонсдох бол хүүхдээ чи оюун санаа хомсдохо сольд наддууга бат гард лууга зооч хул миний буруу болно одоо бат наддууга. Тэгтээ симстер хүүхдээ зодж болд юм уу? Болохгүй үсттэй. Уул нь болдог болвол амир бодуулаад амирх юм болохгүй те хүүхдээ задч түн шууд алхтаал эхлэхгүй юу загнаад ийж болно эло бүр сэтгцэн өвчтэй болтол загнах уу эло нэг юмсээ очиод алхтаалчихгүй гэдэг үг шиг те копирайт авчихуд энэ хиний хүүхд копирайттай юм аа юм шиг үн тээ за цц билетөө түү сонсго билет хөтөө дээ зугаатай сайхан л сайхан л байла хит оног амар зугаатай байла тээ тэгээд элаг хэрхэн дээрлэхэж Ирхэн тээ би бизнестээ хүлдээр нь босгож намайг баяжгад хамт байсан бүгдөрөнд нь баярлаа тээ. Зугаатай байсан бох гэж найдаж байна. Дараагийн стримераа бүгдөө уулзъя. За ёо. Би тэгээ стримээ дуусглаа. За ёо. Дуусчихаа юм дуусъя дөө. Би ч одоо өглөөр босдог юм шүү дээ. Өглөө 5 цаг гээл босд юм бэ. 5-аас өч нойр хөрөх. Хүүхдээ Эла гэж нэрлэх гэсэн өдрийг хараал идэг. Надаас л уусан. Чи чамаас л уусан шүү дээ Эла. Чи өөрөө л ихэлсэн шүү дээ. Зүв зүгээр тоглож исэн чинь л хүүхдээ босон чинь л Эла гэж нэрлэл Эла гэж нэрлэлээр би агийн ахаа л гэсэн. Би хэлсэн шүү дээ. Чи Эла итгэлтэй байна уу? Тэ? Би Элагаа нэрлэлээ штэ гэсэн чил. Хаа Элагч ёстой гоё гэл тэгэл чи алгадуулчих гисэн штэ. Тэгэл алгадуус. Дасралтгүй алгадуус. Нар үзүүлэхгүй ч юм алгадсан штэ. Өөр өссөн дэл төрсөн дөө. Я ямар дуугаар дуусахгүй. Нэх гоё. Дүү. Өвдөрлийн. Киноны дуу. Энэ киноны дуу гэж байд юм болоо байхгүй юм байна дээ. Нандин Эрдэн киноны дуу та нандин Эрдэнэр дуусах юм байна шүү дээ те. Элла чи хичнээн хүний үгч гэсэн те. Элла чи минь надад нандин Эрдэнэ байсан байхгүй юу? Хүний үгч киноны дуу хүний үгч хамаагүй нандин Эрдэнэ. Нанди Эрдэнэ. Ерөөсөөл Нанди Эрдэнэ дуус. Тэгэд нүдчөө. Бүтэнсэн тий. Хоёр дахь стример уулзъя да. Тэгээ хоёр дахьосоо нэг 2-1-2 стрим ч юм уу нөгөө рандом юмудаа тоглоод тэгхгүй болвол нөгөө нэг тоглоё гэж бодсон тоглоомнууд ер нь бөөг нөрцөө. Тэр нэг 2 хоног
нөгөө нэг татж авсан тоглоомуудыг тоглоод рефонд хийх нь хийгээд нөгөө устгах нь устгаад тэгээд тэгэл юу нэг тэгэл явах юм даа гэдэгтэй одоо өөр бусдын чавар авах тамаах тий. Өгнөрч байвал сайн л үстэй. Тэгэл хөөхөн бүр байглаа. Би хөөхөн бүр байглаа гэж. Fuck. Кришнагийн хүчрхийлэлтэй дуу гэдэг тэр дуугаа дуусгая. Кришнагийн хүчрхийллийн дуу байхгүй. Аа нааша тань юу? Нааша тань л тэр хамаагүй. Би энэ стримийг Эла зориулж дуусгамаар нэ. Хэлсэн шүү дээ Эла. Чи хичнээн хүний үгч гисэн те. Наддаа нанди эрдэн шүү Эла. Хашаас. Билгүй юу нэлийн чи явуулаад байгаа. Хараад өрхөө. Байгалийн даваад тийшээ. Сонсохгүй. Тэгэд бүгдэрэг сайхан амарцгаарай. Маргаашнаас зармийнх нь биш хийхэх нь хичээл эхэлсэн юм штеп. Маргаашнаас зармийнх нь хичээл эхэлж байгаа юм байна. Тэ. Өөрөөр хичээтэй хичээгээрээ. Тэ. Баттай. Ахамраарай. Би хөөрхөн бүр байгалаа ухаад. Бай цай билгүнэ. Өөрөө сонсцай. Not the time.